2-1. За сайн бацхан уу guys. Ингээд энэ өдрийн мэндийг та бүгдтэй хүргэе. Тэгээд хэдүүлээ өнөөдрийнхөө ревю хийхлэлцгээе. За хамгийн түрүүнд guys та бүгдтэй баярлалаа гэж хэлмээр байна. Биднийг дагж байгаа, follow хийж байгаа, subscribe хийж байгаа та бүгдтэй маш их баярлалаа. Та эдийн тоо ихсэж байна өдрөөс өдөрт те. Тэгээд бидний ингээд дэмжиж явж байгаа хүмүүс та бүгдтэй баярлалаа. Хэрвээ та байхгүй байсан бол бидний сонирхол бас мэдээж энэ зүйлийг хийх сонирхол байхгүй байх байсан те. Тийм учраас биднийг дэмжиж байгаа та бүгдтэй баярлалаа. Манай community-г дэмжиж байгаа та бүгдтэй. Тэгэхээр өнөөдөр хэдүүлээ ревюг хийцгээе. Тэгээд одоо биднийг subscribe хийгээд явж байгаа хүмүүс бол ерөөхдөө бол мэдж байгаа те. Бид нар ревю болгон дээр биш ч гэсэн ерөөхдөө болж л үгүй л ревюнууд дээр тийм сонирхолтой сэдвүүдийг бол авч ярилцдаг. Энэ сэдвүүд маань юутай холбоотой вэ гэхээр ерөөхдөө ихэнх тохиолдолд бол мэргэжлийн трейдеруудын тухай тийм ээ. Яаж трейд гэдэг зүйлийг зөв хийх вэ? Эцсийн байдлаа трейдинг гэдэг мэргэжлийн хэмжээнд яаж кайфтай арилжаа хийх вэ те? Яаж энэ стресстэй арилжааг кайфтай болгох вэ? Яаж өдөр болгон тогтвортой мөнгө олох тухай ихэд бид нар бол байдаг те. CVP community гэдэг хүмүүсийн нэгдэл маань энэ тухай. Тэгээд одоо яаж одоо энэ зах зээл гэдэг газар дээрээс те үнэхээр эмих замбраагүй газар дээрээс яаж замбраатай арилжаа хийж яаж замбраатай мөнгө олох тухай ихэд бид нар бол ярьдаг байгаа те. Тэгэхээр яг үүнтэй холбоотой сэдвүүдийн видеонууд бол интернетээр зөндөө байгаа. Гэхдээ бас өөр зүйлтэй холбоотой видеонуудыг бас бид нар хийдэг те. Жишээлбэл 2025 оноос те 2030 оны хоорондын 5 жилийн дотор ямар койнууд маш хэмжээний өсөлт үзүүлэх вэ гэдэг тухай бид нар ярилцсан те. Энэ видеоны тухай ярьж байгаа одоо энэ койнуудыг бол би өөрөө бол худалдаж авна. Энэ бол миний өөрийн хийх зүйл. За тэгээд миний өөрийн хийх зүйлтэйгээ би тайдтэйгээ танилцсан те. Нэлийн том research хийлээ. Тэгээд миний бодлоор ямар койнууд айгуу хэмжээний өсөлтийг авчрах үү. Биткойноос өөр те мэдээж яа гэхээр биткойн бол мэдээж ойлгомжтой. Тэгээд биткойн ч угаасаа тодорхой хэмжээний өсөлтийг бол бидэрт өгсөн байгаа те. Зарим өөр койнууд байгаа. Ямар нэгэн үнцний үнэлгээ одоохондоо орж ирээгүй өсөлт өгөөгүй койнууд байгаа. Тэгээд энэ койнууд ямар учраас миний бодлоор сайн өсөлт өгөх вэ гэдэг талаар бол ярьсан те. Тэгэхээр хэлдүүлээ өнөөдөр яах вэ гэхээр гол сэдвүүрээ орцгоё те. Гол сэдвийн хүрээнд бид нар бол volume trading community. Бид нар бол трейд хийдэг community. Хамгийн түрүүнд зах зээлээс тогтвортой өдөр болгон ямар ч стрессгүй яг л шүтээ цэвэрлж байгаа юм шиг л ингээл тогтвортой мөнгө хийгээд явах тухай байгаа гэдэг утгаараа бид нар яг энэ сэдвүүг ороод өнөөдөр ярилцъя те. Тэгэхээр хамгийн гол сэдвийн хүрээнд өнөөдөр бид нар юу гэж нэрлэх вэ? Айгуу сонирхолтой сэдв байгаа. Одоо юу гэх юм? Сонирхогч тийм ээ. Сонирхогч трейдер мэргэжлийн трейдер хоёрын хоорондох ялгаа яг юундэ байдгийг бэ тийм ээ. Ингээд нэрлэж өнөөдрийнхөө сэдвийг ерөөхдөө ингээд нэрлэж чинь. Тэгэхээр хардаа guys ерөөхдөө шуудхан хэлээ те. Энэ зүйлийг бол та ихэнх нь бүгдээрээ мэдж байгаа. Зах зээл дээр байгаа бүх арилжаачин трейдеруудыг аваад үзэх юм бол энэ хүмүүсийн бүдийн 100% гэд нэрлэж болно те. Бүх хүмүүсийг аваад үзэх юм бол за тэгээд та бүгдээрээ бол нэг зүйлийг бол мэддэг те. Энэ 100%-аас 90% нь алдагдал суудаг юм гэдэг зүйлийг бол мэдж байгаа те. Алдагдал яг урт хугацааны хэмжээнд мэдээж алдагдал. Өнөөдөр энэ 90% чинь өнөөдөр мөнгө олж болно. Гэхдээ маргааш алддаг байхгүй. Нөгөөдөр дахиад мөнгө олно. Тэрний нөгөөдөр 2 өдөр дараалал мөнгө алдна. Яг 2 өдөр дараалал мөнгө олно. 2 өдөр ч юм уу 3 өдөр дараалал мөнгө алддаг. Тэгэхээр ерөөхдөө 90% тогтолцоотойгоор ихэнх хүмүүсийн депозит маань ийм байдаг. Тэгээд фильтрээд уурлаад ирэхээр нөгөөдөгч яваад маржин кол орж ирдэг. Тэгээд 0-оос доош орж ирдэг тий. Тэгэхээр энэ бол 90% тогтолцоотой хүмүүсийн ярилж байгаа. Үлдсэн 10 нь мөнгө олд юм тий. Энэ статистик бол бид нар мэдж байгаа. Тэгээд энэ 10%-аас чинь 5% нь болохоор яг хөө ерөөхдөө нэг гайгүй бодоод явж байгаа хэлбэрийн те арилжаа бол хийдэг. Нөгөө 5 нь болохоор энэ 5 нь болохоор нормал те яг хөө мөнгө олдог. Гэтэ яг ядаж гэж хэлж болохоор нормал. Тэгээ үлдсэн 5 нь болохоор үнэхээр трейдер хүний авах цалингийн хэмжээнд мөнгө олдог байгаа. Үлдсэн 5% нь тийм ээ. Энэ үлдсэн 5% хэмжээнд би юу гэж ярмаар байгаа гэхээр хамгийн доор хаяж өдрийн 2-оос 5k доллар. Хамгийн яг хөө доор хаяж тийм ээ. Энэ бол энэ 5% те. Тэгээд түүнээс цааш бол мэдээж өдрийн 10k, өдрийн 20k, өдрийн 30k авдаг трейдерүүд ч байгаа. Тэд нар бол тэгэл ерөөдөө бүр дэмтсэн трейдерүүд те. Энэ 5 сая энэ чинь доош нь задраад 1% трейдерүүд маань тэдээс тэдийг олдог 2-оос 3% тэдээс тэдийг олдог гэдэг бүр эний чинь цааш нь задруулыг бол бас задлж болно. Ерөөхдөө бол ингээд залж болно. Тэгэхээр одоо guys яаж 90% дотор байгаа энэ трейдерүүд маань яаж 10 руугаа орох боломжтой вэ? Энэ хоёрын хоорондох ялгаа яг юундаа байгаа юм бэ гэдэг тухайд үл ярилцъя. Энэ одоо аягүй чухал баг те. Ерөөхдөө манай community-г дагж байгаа subscription одоо шинээр орж иж байгаа хүмүүс байна уу? Ерөөхдөө trading ертөнцийг сонирхож байгаа бусад community-г харж байгаа бусад одоо YouTube channel-уудыг харж байгаа хүмүүсүүд ингээд өсөлт толгойн арзаагаад ингээд яахаа мэдэхгүй ингээд янз янзын сургалтанд суугаад, тэнт ч суугаад, энд ч суугаад тэгэл ямар ч үр дүн байхгүй ингээд бага сургалтанд суудсан хүмүүс байгаа даа. Яагаад болохгүй юм бэ?
гэдэг тухай зүйл ярилцсан. Үнэхээр энэ үлгэр юм уу? Тэгээ үнэхээр одоо ингээд мөнгө олоод явж байгаа инфлюенсерүүд эдгээр ерөнхийдөө бүгдээр худлаа яриад байгаа юм уу те? Бас нэг тийм бодол төржиж болох юм. Зарим хүмүүсийн хэмжээнд. Тийм биш guys. Мөнгө олох боломжтой. Гэтэ тэр мөнгийг олох хувийн тогтолцоотой хүмүүсийн хэмжээнд бол аюу бага байдаг. Тэгээд яагаад зарим хүмүүс нь олоод зарим хүмүүс нь зарим ч гэжтэй их хүмүүс нь яагаад олохгүй юм бэ гэдэг тухай хэдүүлээ бүр яг тулаад ингээд яг энэ асуултын хариултыг би та хэд өнөөдөр хэлье. Тэгэхээр энэ ревюг ялангуяа ихлийг сайн хараад үзээрэй. Тэгээд ревю хийх зам дээр те одоо энэ зах зээлийг хэдүүлээ өнөөдөр харъя. Энэ зах зээлийг харах одоо үеэр хэдүүлээ энэ асуултын хариултыг хэдүүлээ олцгоё тийм ээ. Тэгэхээр энэ ревюг өнөөдөр иймэрхүү байдлаар хийцгээе. Тэгэхээр guys манай community Discord community гэвэл та хэд ороод харах юм бол юу байгаа вэ гэхээр энэ эсэлтүүд байгаа тийм ээ. Эсэлтүүд 1-р, 2-р, 3-р одоогийн байдлаар бол манай community 7 эсэлт явуулсан байгаа. 8-р эсэлтийн бүртгэл эхэлсэн байгаа шүү guys. 8-р эсэлтийн бүртгэл яг одоо яг энэ чинь явагдаж байгаа. Тэгэхээр 8-р эсэлтийн бүртгэлийн хэмжээнд бид нар 10 хүн авна нийтдээ. 3 хүн аль хэзээ бүртгүүлсэн байна. Тэгэхээр цаана 7 хүний зай байгаа шүү. Тэгэхээр энэ ревийг үзэхдээ ч юм уу эсвэл манай одоо YouTube channel-ийн бусад видеодыг үзэж явах хугацаанд та хэд бодорой окей. Ерөөдөө 4-7 хоногийн бодох хугацаа байна. 1 2 3 4 тэгээд 2 сарын 17-нд бид нэр 8 дугаар эсэлтийнхаа сургалтыг явуулна. Тэр үед бол мэдээж бүртгэлээ бол бид нэр хаана. Тэгэхээр энэ 4-7 хоногийн хугацаанд та хэд бодорой окей. Тэгэхээр нэг зүйлийг анхааруулъя guys. Нэг зүйлийг анхааруулъя. Хамгийн түрүүнд яагаад болохгүй байгаа вэ гэх юм бол хамгийн түрүүнд guys технологи гэдэг зүйл хөгжиж байна. Технологи хөгжиж байгаас болоод те биднэрт энэ technical analysis гадна volume trading гэдэг зүйл байгаад байгаа байхгүй юу? Гадна. Одоо ингээд барууны улс орнууд тэгэл одоо Аз Мазыг авсандаа Японыг ч авлаа, Хятадыг ч авлаа, Солонгосыг авлаач байсан хамаагүй volume trade хийж байгаа трейдерүүд зөндөө байгаад байгаа. Манай монголчууд яагаад энэ зүйлийг анзаарахгүй юм бэ гэдэг л айгуу сонирхолтой байгаа байхгүй юу? Манай community бол хэдүүлээ volume trade гэдэг зүйлийг хийцгээе гэж уриалдаг байгаа байхгүй юу? Volume trade гэдэг зүйлийг зарим хүмүүс мань сонссон байх, зарим хүмүүс нь сонсоогүй те. Footprint, order flow гэдэг энэ хөтөлийн модны одоо трендинг үгнүүд байгаад байгаа те. Энэ үгнүүдийг та мань сонссон бол манай community энэ volume trade гэдэг зүйлийг хийж байгаа, order flow гэдэг зүйлийг чинь хийж байгаа, footprint гэдэг зүйлийг чинь хийж байгаа байхгүй. Энэ зүйл маань яг юу вэ гэхээр guys одоо та мань хар. Одоо ингээд өөр нэг байдаг л chart байна те. Байдаг л нэг chart байна. Одоо ингээд чи бүр доотлох нь volume-ыг авчи те. Доотлох нь энэ зүйлүүдийг авчи төр зурлаа те. Энэ зүйл маань хэрэг та анзаарах юм бол нэлээд одоо миний дэлгэцийн нэлээд том хэсгийг эзэлдгийг та анзаараа. Тэгэхээр энэ тийм чухал зүйл юм бол үгүй юм уу гэдэг талаар хэрэг та бодох юм бол бодоод дэлгэцийн талыг эзэлж байгаа тийм. Харин түр зүрт аваач. Зүгээр байдаг л энэ одоо ингээд ийм чарт гаргаад ингэчээ тийм. Тэгэхээр ихэнх хүмүүс маань яадаг вэ гэхээр ерөөсөө энэ чартн дээрээс л нэг янз янзын хэлбэрүүдийг хайж олохыг хүсдэг тийм ээ. Янз янзын хэлбэрүүдийг хайж олохыг хүсдэг. Гэтэл яаж юм? Одоо жишээ нь энэ паттерн чинь дээш нь задраад буцаагаад хурж ирээд эсрэг талын одоо юу гэдэг те спорт ажиллах юм. Дахиад доош ороод дахиад луу авч байгааз яагаад тэгж байгаа юм те. Тэгэхээр хуучин одоо ингээд 2000-аад оны үед нэмэх хасах те жоохон наагур цаагур нэмэх 10 жилдээ 1990 онд 2010 за нэмэгч байж болохгүй. Ерөөхдөө 2000 оноос хойш техникл анализ гэдэг зүйл ерөөхдөө ажиллаад. Одоо та хэд өөрсдөө бодоод өнөөдөр 2025 он болж байна. Бүхэл 25 жил өнгөрцөн байна. Тэгэхээр техникл анализ дээр нэмэгдээд баахан зүйлүүд байхад чинь нөгөө нэг техникл анализ дотор гацаад байгаа хүмүүс маань энэ бол нэгдүгээр зүйлүүдийн хэмжээнд те. Энэ бол суур зүйлүүдийн хэмжээнд. Тэгэхээр цаан чинь энэ кендлүүдийг те энэ хүн бүхэл ихэнх хүмүүсүүдийг харж байгаа энэ кендлүүдийг чинь бид нар задлж харж болдог байхгүй guys. Задлж харж болно. Одоо ингээд энэ кендл байлаа гэж бодъё. Одоо ингээд ийм сүлтэй кендл байлаа гэж бодъё. Энэ сүлтэй кендлийн хэмжээнд бид нар доош нь брейк хийгээд байгаа мó? Одоо энэ газрыг те энэ спорт гэж яриад байгаа энэ газрыг чинь бид нар одоо яг брейк хийгээд байгаа мó? Эсвэл эсрэг тал руугаа энэ бид нар барилт өгөөд эсрэг тал дээр яг өгөх ёстой юм уу гэдэг зүйлийг бид нар кендлийн үүднээс харах боломжгүй байхгүй guys. Хэрвээ энэ мөнгөний хуваарлт чинь кендлийнхаа хэмжээнд дээд хэсэгтэй байх юм бол энэ чинь цааш нь явчихна. Хэрвээ иймэрхүү төрлөөр орж ирэх юм бол одоо ихэнх мөнгө маань энэ доороо орж ирээд бидний иймэрхүү байдлаар реверс буюу эргэлтийн байдлаар дээш нь хаагдж байгаа бол энэ чинь иймэрхүү төрлийн хүлээлт өгдөг байхгүй guys. Тэгээд давхар иймэрхүү төрлийн нэг stop actionтэй кластер, нэг хоёр дахь stop actionтэй кластер тийм. Иймэрхүү төрлийн зүйлүүд бид нар давхар confirmation авч байгаа тохиолдолд энэ volume trade гэдэг зүйл чинь биднэрт ерөөхдөө наривчлсан тийм оролтыг өгөх боломжтой байдаг байхгүй guys. Наривчлсан оролтыг. Тэгэхээр volume trade-ийг ашиглацгаая гэж ерөөхдөө бий болох удаа уриалаад байгаа. Тэгээд энэ зүйл бол маш их хэмжээний дэмжлэг үзүүлдэг байхгүй guys. Маш их хэмжээний дэмжлэг үзүүлж байгаа. Тэгээд бид нар бол энэ зүйлийг бол сургалтын дээр бол заадаг. Тэгээд тэр order flow гэдэг зүйл чинь энэ л байгаад шүү дээ. Ерөөхдөө бол кластерын хэмжээнд энэ тоонуудыг тайд мань харж шүү дээ. Яг тоонуудыг харна уу эсвэл тоонуудыг харахгүйгээр зүгээр ийм профайлыг харна уу? Энэ хоёр чинь хоорондоо ямар ч ялгаа байхгүй. Order flow, footprint эсвэл кластер хоёрын хооронд ямар ч ялгаа байхгүй. Логикийн утга учирын хэмжээнд өдөр чинь бүгд адилхан байхгүй.
Тэгэхээр guys энэ бол нэгдүгээрт, хоёрдугаарт тайдын анхаарлыг ийш анхаарлыг guys. Одоо жишээлбэл энэ бол манай сервер rules дотор байгаа 5 дахь төрмийн жишээ гэж байгаа тийм. Манай Discord руу таад нэг дээрээ энэ дотор бас сонирхолтой мэдээлэл байгаа. Мэдээж энэ өрөөнүүд бол тайдын хэмжээнд бол одоо хаалттай байх бах. Яг тэгэхээр энэ бол зөвхөн community гишүүдэд нээлттэй өрөөнүүд байгаа шүү. Тэгэхээр community гишүүн болохын тулд мэдээж сургалтаар дамжаад манай community гишүүн болох ёстой. Яагаад заавал яг тийм дараалттай байдаг вэ гэхээр бидний философи юу вэ гэхээр биднийг ойлгодог, бидний хэлээр биднэртэй хамт ярилцах чадвартай хүмүүстэй бид нэгдмээр байна л гэсэн философи байгаад байгаа байхгүй. Юу ч мэдэхгүй хүмүүс орж ирэл имх замбраагүй байдал энэ ч үүсгэх хэрэггүй гэсэн үднэс бид нар CVP community хүмүүс бол тийм философи байгаад байгаа. Сургалтаар дамжаад тодорхой хэмжээний knowledge буюу мэдлэгээр дамжаад манай community руу нэгдээд ороод ирэх юм бол энэ бол хамгийн зөв аргачлаа гэж бид дотор бол боддог учраас хамгийн түрүүнд мэдээлэл хэрэгтэй. Энэ мэдээллийг бол энэ мэдээллийг сургалтаар бол мэднэ. Тэгжиж community гишүүн болно. Тэгэх юм бол бид нар чи энэ дотор имх замбраатай яг гоё ингээд би бинтийг айгүй гоё ингээд ив найрамдалтай ингээд ямар ч ингээд нааша цаашаа байхгүй ингээд яг гоё хамттай арилжаа хийх боломжтой байхгүй. Тэгэхээр энэ төлөө манай community байгаа. Тэгээд манай энэ community гишүүдийг таад маань анзаараа. Энэ юу вэ гэхээр энэ бол deposit-ийн chart. Deposit. Тэгэхээр бид нар арилжаа хийхдээ мэдээж бидний депозит бол дээш өснө эсвэл доош дуун гэсэн ойлголт байгаа шүү дээ. Тэгэхээр бид нар бол дөнгөж сая ихэнх хүмүүсийн депозит иймэрхүү байдалтай байдаг. Тэгээ 0-ийн хавцаа. Тэгээд тилтрээ дуурлаад ирэхээр нөгөөх нь авч margin call тийм аа гэж ирэхэд яриад байгаа байхгүй. Тэгэхэд манай community дотор бидний гишүүдтэй арилжаа хийхдээ ямар депозитын өсөлтийг авчирдгийг таад хараа. Энэ бол жинхэнэ хүмүүс guys. Энэ бол жинхэнэ хүмүүс таад одоо 50-60 гэдэг хүнтэй холбоо явуулж болно. Майктай холбоо явуулж болно. MT-тэй холбоо явуулж болно. Эдгээр бүгдээрээ амьд хүмүүстэй энэ хүмүүс чинь хэрвээ сонирхол бүр ингэ шалгая гэж байгаа энэ хүмүүстэй ингэ тусдаа бол холбогдож болно шүү guys. Энэ зүйлийг анзаараарай. Тэгээд яг энэ депозит бол яг хамгийн гол нь guys. Би таад анхаарлыг нэг зүйлэн дээр анхааруулж хандуулъя guys. Маш чухал. Одоо анхаарлаас авч байгаа. Ихэнх хүмүүсийн анзаарахгүй байгаа зүйлийг би таад дээр харуулъя. Энэ бол түлхүүр зүйлүүдийн нэг нь. Ягаад зарим хүмүүс үнэхээр зах зээл дээрээс мөнгө олоод амжилттай явж чадаад байгаа. Ягаад ихэнх хүмүүс харин тэр чаддгүй вэ? Нууц нь юунда байгаа гэхээр энд байгаа байхгүй. Энд байна. Эднэр дээр байгаа байхгүй. Харж байна уу? За дараагийн зураг. Энэ байна. За дараагийн хүний ярилж байгаа зураг. Энэ байна. Тийм ээ. Эдгээр бүгдээр яг адилхан байгаа анзаараа тий. Зарим мэдээж хүмүүс янз янзаар арилжаа хийн сэтгэл зүйн одоо 50 бус байдал мэдээж өөр. Гэхдээ нэг зүйлийг анзаараа бид бүгдээрээ нэг төстэй юмтай байгаа тий. Юу вэ гэхээр зүгээр ингээд байран дээрээ зогсож байгаа флатж байгаа юм уууд байгаад байгааз. Энэ юуг хэлээд байгаа гэхээр guys мөнгө олохын хувьд бол бүгдээрээ л мөнгө олдог байхгүй зах зээл дээр. Одоо дөнгөж ихэнх хүмүүс иймэрхүү депозитын дотор байдаг гэж яриад байгаа шүү дээ. Ихэнх хүмүүс энэ өсөлтийг чинь хүн болол угаасаа хийж чадах байхгүй зах зээл дээр. Тэгэхдээ түүний дараа энэ чинь яг байран дээр нь бариад дахиад мөнгө олохдоо түрүүчийн олсон мөнгнөөс илүү байлгах чадвар ч нь л байгаад байгаа байхгүй guys. Ихэнх хүмүүс мөнгө алдаад буцаагаад pullback орохын оронд манай community гишүүд яаж юм байран дээр зогсож байгааз. Дахиад мөнгө оллоо, жоохон pullback татлаа дахиад байран дээр зогсож байна. Дахиад мөнгө оллоо, дахиад энэ чинь байран дээр зогсоо. Дахиад мөнгө оллоо, дахиад байран дээр зогсож байгаа. Энэ дөрвөлжингүүд чинь л манай депозитыг өсгөөд байгаа байхгүй guys, ойлгож байна уу? Мөнгө алдахын оронд бид нар байран дээр зогсоод байна. Тэгэхээр ардаа guys та ямар нэгэн сургалтанд сураад ямар нэгэн арга барилыг сурж байгаа бол тэр арга барилын хэмжээнд таны депозит ингэж байран дээр зогсоод түүний дараа өсөлт авчираад дахиад байран дээр зогсоод түүний дараа дахиад өсөлт өгөө дахиад байран дээр зогсохгүй байгаа бол тэгвэл тэр арга барил чинь одоо юу гэх юм дутагтай талууд айгүй их байна л гэж хэлээ те. Одоо зөвлөхөн хийлийг гэвэл тийм ээ. Тэгэхээр энэ бол түлхүүр guys. Энэ бол түлхүүр. Яагаад та чадахгүй байна? Эсвэл яагаад та чадж байна? Одоо эсвэл яагаад өөр хүмүүс чадаад байна? Эсвэл өөр хүмүүс чадахгүй байна? Ерөөсөө энэтэй холбоотой. Энэ зүйл чинь арга барилтай холбоотой байхгүй юу? Өөрийн чинь оролттой ч холбоотой, оролтын сигналтай ч холбоотой, өөрийн чинь арилжааны сетаптай ч холбоотой. Эдгээр чинь өөр зүйл шүү guys. Анализ гэдэг зүйл чинь анализ гэдэг зүйл таам хийх авчирдаг байгаа. Анализийн дараа биднэрт юу байдаг вэ гэхээр сетап гэдэг зүйл байгаа. Сетапын чи хэмжээнд бид нар дараа оролтын сигнал гэж байгаад байгаа. Бид нар бүгдээр яг ийм дараалттай байх хэрэгтэй. Хэрвээ та яг мэргэжлийн арилжаа хийх сонирхолтой хүмүүс байгаа бол энэ дарааллыг тогтоогоод аваарай. Эдгээр чинь өөр зүйлүүд. Тэгээ энэ эдгээр чинь яг ийм дараалттай байх хэрэгтэй. Энэ сигнал гэдэг зүйл чинь хамгийн сүүлийн яг товчлуур дардаг газар ч юм байхгүй. Тэгэхдээ тэрний өмнө сетап байх хэрэгтэй. Тэрний өмнө анализ байх хэрэгтэй байхгүй. Анализ гэдэг зүйл чинь ихэд там гаргах байхгүй. Там гаргалтын хэмжээнд дотор энэ чинь сетаптай байх хэрэгтэй байхгүй. Тэгэхээр энэ зүйлийг та маань анзаараа айгүй чухал зүйлүүдийн хэмжээнд ярьж байгаа шүү, окей? Тэгээд энэ сигналын чинь хэмжээнд түүний дараа money management гэж байж хэдэн лотоор орох хэрэгтэй. Break even гэдэг зүйлтэй safe-ийн дүрм гэдэг зүйлүүд байна. Stop loss-ыг хөдлөх юм хөдлөхгүй юм уу? Stop loss-ыг хөдлөхөөл яаж хөдлөх юм? Эхний типийг хаана авах вэ? Хоёр дахь типийг хаана авах вэ? Гурав дахь типийг хаана авах вэ? Ерөнхий типийг хаана байршлаж ерөнхийдөө scalp авах юм уу? Тухайн үеийн ямар нэгэн арилжаа авах та тий. Одоо энэ чинээс бид нар энэ цэгээс бид нар ингээд long хийлээ гэж бодъё тий. Stop loss-ыг ийшээ тавилаа. Типийг хаана тавих юм?
Яг одоо энэ хийж байгаа арилжаа чинь те яг одоо энэ авсан арилжааны чинь потенциал юу юм бэ гэдгийг мэдэх хэрэгтэй байхгүй юу? Мэргэжлийн трейдер. Би яг одоо scalp авах боломжтой юм уу? Би яг одоо season trade авах боломжтой юм уу? Би яг одоо энэ арилжаагаар би day trade авах боломжтой юм уу? Тэ миний энэ арилжааны потенциал хэр өндөр вэ гэдэг зүйлийг мэдэх хэрэгтэй байхгүй тухайн тэр арилжаач хүн. Тэр мэдлэг маань хаанаас яаж байгаа гэхээр ерөөсөө арга барилаас үүсэж байгаа байхгүй арга барилаас. Хэрвээ тэр таны сурсан арга барилын хэмжээнд энэ бүх зүйл бичигдэг бол тэгвэл арга барилынхаа хэмжээнд таад өөрсдөө бодоод үз. Хэр хангалттай одоо тэ арга барил вэ тэ. Тэгэхээр манай арга барил энэ бүх зүйлийг бол дотор бол агуулдаг байгаа. Тийм учраас энэ депозит өсөж байгаа байхгүй guys. Манай арга барилын money management бол маш өндөр. Бид нар мөнгө олсныхоо дараа мөнгө алдахгүй байна гэж бодлоо. Алдагдaltaгүй ерөнхийдөө та энэ депозитыг зүгээр хараад үз. Энэ депозитийн хэмжээнд та юу гэж харж байна? Алдагдал ерөөсөй байхгүй байна гэдэг зүйлийг анзаарч байна. Ерөөсөй байхгүй байна сте. Энэ хэмжээнд харалт ингээл өсөж чинь. За энэ тухайн үед энэ хүн савуулсан байж болох юм те. Савуулаад тэглээ ч гэсэн савуулаад ихэнх хүмүүсийн чинь депозит нь доошо байхад бид нар савуулаад тэгтэл байран дээр зогсож байгааг анзаарч байна те. Тэгэхээр guys энэ зах зээл дээр тренд гэдэг зүйл байгаа тренд. Трендийн хэмжээнд энэ импульсийн хөдөлгөөн аюу гоё явдаг. Ихэнх тохиолдолд импульсийн хөдөлгөөн сайн явдаг. Pullback орох үеэр энэ зах зээл чинь ингээд савдаг байхгүй. Савд хүмүүсүүдийг арилжаанаас гаргаад тэгээ түүний дараа дахиад импульсийн хөдөлгөөн сайн явдаг. Тэгээ энийг чинь бид нар дараа нь ингээд тренд рүү ингээд холбодсон шүү дээ. Гэхдээ энэ pullback чинь дотор амар савлтаар явдаг байхгүй guys. Тэгэхээр ардаа guys энэ үеэр хүн болгон л мөнгө олгох чадвартай. Энэ тийм хэцүү биш. Энэ олсон мөнгөө энэ савлтын үеэр битээ алдчихаарай. Аль эсвэл бүр дээрээс нь савлтын үеэр мөнгө олоод үзэх хэрэг гэдэг юм байгаад байгаа байхгүй. Тэгэхээр энэ арилжааны энэ хэсэг дээр нь ч байсан хамаагүй энэ хэсэг дээр нь ч байсан хамаагүй манай арга барил бол яг тогтвортой депозит өсөлтийг авчирдаг байгаа. Тэгэхээр энэ юутай холбоотой гэхээр ерөөсөө systematic trading гэдэг зүйлтэй холбоотой байгаа guys. System trading буюу algorithm trading. Тодорхой хэмжээний алгоритм байх хэрэгтэй. 1 2 3 4 5 6 7 8 9 10 гэдэг зүйлүүд болж иж би өөрийнхөө мөнгийг эрсдэлд оруулах ёстой гэсэн бүр тийм арилжааны дөрмүүд тодорхой хэмжээний дөрмүүд байх хэрэгтэй. Зүгээр энэ хавьяас тэгж жаад ингэж жаад нэг авчвал явчих магадгүй. За яваасай. За ингэ залбираа сууя гэсэн ерөөсөө биш байхгүй. Ерөөсөө хүтэн зүрхтэй те хүтэн толгойтой ерөөсөө яг л хэрвээ танд тэр алгоритм байгаа бол тэр алгоритмын хэмжээнд ямар ч сандал дүүгээ айгүй маш тайван арилжаа хийх мөнгө олох боломжтой. Тэгээд ерөөхдөө тэр 10% трейдерүүд тэр 10% мөнгө олоод байгаа трейдерүүд чинь ингэж системийн дагуу арилжаа хийдэг байгаа. Магадгүй юм уу эсвэл ямар нэгэн азийн хэмжээнд явчихаасаа гэсэн найдвартайгаар арилжаа хийдэггүй ерөөсөл цул математикийн хэмжээнд те хувийн тогтолцооны хэмжээнд бол арилжаа хийдэг хүмүүс. Тэгэхээр энэ зүйлийг анзаарах гэсэн. Тэгээд би тайдтай өнөөдрийн хэмжээнд юу ярмаар байгаа вэ гэхээр жишээ болгоод те яаж бид нар арилжаа хийдэг вэ гэдэг тухай хэдүүл ярилцаад үзье. Яг бүр оролтыг нь үзүүлээд үгүй те. Тэгэхээр хардаа гэж манай энэ general chat руу би заримдаа гэхдээ ийм хөтөлбөрийн постуудыг бол оруулдаг байгаа тийм жишээлбэл энэ арилжааг бол авсан байна тийм ээ. Энэ арилжааг авсан энэ бол яг л манай арга барилын манай сурагчид ч гэсэн энэ арилжааг бол аавна. Бид нар яг манай арга барил дотор явж байгаа энэ сурагчид бүгдээр яг л айдлах арилжаа авдаг байгаа. Би энэ чинээс лонг орчлоо гэхээр нөгөө би ч гэсэн хамт лонг орсон шүү гээд тэгээд бид нар ерөөхдөө одоо зарим хүмүүс мань туснаа суухыг хүсдэг, зарим хүмүүс мань энэ лайф өрөөнд дотроо арилжаа хийхийг хүсдэг. Тэгээд тусдаа арилжаа хийдэг хүмүүс мань ч гэсэн яг л айдлах арилжаа хийдэг байхгүй эцсийн байдлаар. Бид нар яг нэг организм шиг арилжаа хийгээд байгаа манай комьюнити дотор. Тэгээд энэ арилжааг яг л системийн дагуу авч байгаа. Энэ арилжааны тухай хэдүүл ярилцаад үзье. Ямар үднээс бидний чинээс ярилжаа авсан бэ те. Тэгээд энэ арилжаа авсан энэ юу баталгааны бол энэ шиг байна те. Зарим хүмүүс мань болоод өнгөрсөний дараа ингэж ярьдаг. Хүн болоод тэгдэг. Үгүй guys тухайн үед бол угаасаа би ч орсон юм. Энд чи авахыг оролцсон байгааг анзаараа те. Энд чи бол стоп лосс зохиосон. Түүний дараа энд бол яг тэгэхээр явах боломж байсан. Хувийн тогтолцооны үднээс те. Түүний дараа дахиад авсан. Талыг наасан цаашаа явсан. 2120 дээр бол би хаасан те. Тэгээд $3000. Энэ ерөөсөй байдаг зүйл guys. Дундаж хавцааны трейдерүүд маань $2000 өдөр болгон хийдэг. $2000. Тэгээд таад өөрсдөө төсөөлөд үз. Ажлын хэдэн өдөр байдаг лээ? 20 өдөр байдаг те. Хагасны бүтцээний хаслаа. Ажлын 20 өдөр. Ажлын 20 өдрөөсөө бид нар 15 дээр нь профиттой байлаа, 5 дээр нь бид нар 0-той байлаа гэж бодъё. Алдагддаг те. Одоо яг л манай энэ депозитууд алдагддаг байгаатай адилхан бид нар 5 арилжааны өдөр дээр алдагддаг байлаа гэж бодъё. Тэгэл $2000-ыг 15-аар үржүүлээд үзлээ. Тэгэл дунджаар арилжаач хүн ямар цалинтай байх ёстой бэ сарын. Тэгэл төсөөлөд үстэй. Тэгээд ихэнх хүмүүс мань бол энэ зүйлийг бол яг иймэрхүү байдлаар явах боломжгүй байдаг те. Яагаад тэгэхээр систематик трейдерүүд биш учраас те. Мэргэжлийн трейдеруудын хэмжээнд биш зүгээр одоо сонирхчин үүднээс явсаар яваад л байна те. Тийм учраас болохгүй байна. Энэ тухайд хэдүүл өнөдөр яриад шүү. Тэгэхээр энэ арилжааг хэдүүл хараад үзье. Яг ямар үүднээс бид авсан бэ те. Бид нар тийм арилжааны алгоритм байгаа гэсэн. Яг бүр ингэж бичигдсэн алгоритм. Ямар тохиолдолд бид нар энэ сумыг чинь дагаад ингэж арилжаа хийн. Хэрвээ ийшээ орох юм бол те өдрийн тайфрын хэмжээнд хэрвээ асуудалгүй гэсэн октой байгаад их юм бол энэ ок нь асуудалгүй гэдгийг бид нугасаа сургалтын дээр сурахыг таад нугасаа ойлгож байгаа те. Тэгэхээр хэрвээ өдрийн тайфрын маань асуудалгүй байх юм бол бид энэ сумаа дагаад ингэж арилжаа хийн.
Энэ өдрийн таймфреймээс бид доошоо задлахтаа дахиад жижиг таймфреймээр орохдоо жижиг таймфреймийг бас бид анализ хийгээд жижиг таймфреймийн хэмжээний асуудалтай юм уу асуудалгүй бас байж болно. Тэгсэн тохиолдолд бидний сумаа дагж яваад эцсийн байдлаар энэ ч бид нэр хэлж хийдэг. Энэ бол яг оролтын сигналын газар байхгүй. За хэрвээ асуудалтай байх юм бол бас бид нэр чинь цаанаа бас ингэж дамжиж орох бас вариантууд байгаа. Тэгэхээр энэ алгоритм байх хэрэгтэй байхгүй. Хэрвээ та одоо ингэж арилжаач хүн байна те та ингэж би өөр ингэс нэг арга барилтай юм аа гэж үзэж байгаа бол тэгвэл арга барилаа яг ингэж энэ цаасан дээр болоод үз. Хэрвээ энэ арга барилаа ингэж цаасан дээр болгож чадахгүй байгаа бол тэгвэл та арилжааны арга барил байхгүй гэсэн үг танд. Зүгээр наагур цагур зүгээр юм тогтургу зүгээр дулгаж явдаг л гэсэн үг. Яг мэржлийн трейдеруудын хэмжээнд хангалттай арга барил биш унаад гэж би хэлмээр юм шууд. Зүгээр л цаасан дээр болоод үз. Чадвал. Тийм ээ. Энэ бол бас айгүй тийм том чухал зүйлүүдийн нэг нь. Тэгээ манай арга барил дээр бол ийм алгоритм бол байгаа схем байгаа тийм. Тэгээ энэ схемийн хэмжээнд хэдүүлээ харъя. Хамгийн түрүүнд те яг товчхон зүгээр энэ зүйлийг харъя те. Товчхон харах юм бол энэ шар өнгөтэй зүйл маань weekly time frame-тэй холбоотой зүйл байгаа. Weekly time frame. Тэгээ чирнийл ягаан өнгөтэй нь болохоор өдрийн time frame-тэй холбоотой зүйл. Өдрийн time frame-ээс бид доошо буухтаа жижиг time frame руу 4 цаг аль эсвэл 1 цаг руу шилждэг байгаа. Тэгээ бүр доош нь сигналынхаа оролтынхаа сигналыг бид 5 минут 10 минутын time frame дээр бол авдаг байгаа. Тэгэхээр энэ бол яг л ингэж том time frame-ээс жижиг time frame руу задлж оршиж байгаа. Тэгэхээр энэ арилжааг хэдүүлээ харъя. Ямар улмаас энэ чинь арилж авсан бэ? Weekly time frame-ээс эхлэе те. Weekly time frame-ийн хэмжээнд бид нар юу харж байна? Тренд харж байна те. Энэ зураглалыг guys бид нар энэ арга барил дээр бас тодорхой хэмжээр өөрсдөө хийдэг байгаа. Тэгээд та нэг сонирхож байгаа бол энэ тэмдэглэлүүдийг сурахыг сонирхож байгаа бол манай сургуульд бол welcome байгаа шүү окей. Тэгэхээр guys weekly time frame-ийн тренд дэше байна. All time high бид нар break хийсэн. Тэгээд бид нар эсрэг талын тест өгсөн. Энэ тестийг бас бид нар тухайн үеийн сургалтын дээр үздэг байгаа. Тест ямар үүднээс үүсдэг юм. За тэгээ энэ тест гэдэг энэ level маань те хэдүүлээ хэрэг харах юм бол давхар энэ чинь line байгааз давхар энэ line. Энэ line биднэрт ямар арилжааны opportunity буюу боломжийг өгдөг юм бэ гэдэг тухай бид нар сургалтын дээр үздэг. Ямар ч гэсэн энэ long энэ шууд хэлэхэд те ерөөсөө ингээл ойлгочихгүй break хийсний дараа хэрвээ тест өгч байгаа бол энэ тест нь хамгийн түрүүнд ихний reaction хэмжээнд дээш нь хөдөлгөөн өгдөг юм аа гэдэг зүйлийг ойлгочихгүй те. Тэгэхээр арда бид нар энэ газрын хэмжээнд хэрвээ харах юм бол weekly time frame нь long reaction-тай байгаа да. Энэ сумыг харж байна long. Окей, боллоо. Энэ сумыг л тодорхойлох хэрэгтэй байхгүй юу? 7 өдрийн time frame хэмжээнд. За түүний дараа бид нэр яг л энэ алгоритм дээр бичигдсэнтэй адилхан бид өдрийн time frame шилжих хэрэгтэй. Өдрийн time frame-ийн хэмжээнд хэдүүлээ харах юм бол нэгдүгээр level-ийн хэмжээнд бид нэр дээшээ байгаа. Эсрэг талын дав дээрээ үүссэн хэцүү correction үүссэн байгаа гэдэг зүйлийг бас танд хаанлаарч байна те. Гэтэл 7 өдрийн time frame-ийн энэчнээс long байгаа. Тэгсэн тохиолдолд хэрвээ бид нар энэчнээс long авахыг хүсэж байгаа бол өдрийн time frame-ыг бас яах хэрэгтэй. Бас л long биднэрт ийм хүлээлт өгөх хэрэгтэй байхгүй юу? Тэгээ энэ хүлээлтийг бид нар ямар одоо үндсээр бид нар энэ хүлээлтийг авч байгаа гэхлээр volume trading-ийн хэмжээнд stop and action буюу бидний энэ level-ийн цаана зогсоох сигналууд орж ирж байгаа бол энэ шилжилт үүсдэг байна. Seller талаасаа дайрлж орж ирж гин дайралтын үүднээс бид нар тэнцээ импульс гэдэг ойлголт байна. Импульсийн хэмжээнд хамгийн түрүүнд бид нар шилжилт үүсэх хэрэгтэй байдаг байхгүй юу? Шилжилт ямар шилжилт вэ гэхээр seller талын даралтаас buy талын даралт руу шилжилт үүсэх хэрэгтэй байдаг. За тэгээ энэ шилжилтийг хэдүүлээ volume profile-ийн үүднээс бол авдаг байна. Манай арга барил хэмжээнд volume profile. Тэгэхээр энэ volume profile-ийн таталтыг бол таад маань ихэнхэн мэдж байгаа те юу байдгийг. Тэгэхээр энэ volume profile-ийн таталтыг ихэнх хүмүүс маань жоохон замбраагүй татдаг. Энэ таталтыг бас тодорхой хэмжээний дөрмийн дагуу татна те. Бидний хэмжээнд бол биднэрт бол импульсийн таталт байна. Wave-ийн таталт гэж зүйл байна. Трендing таталт гэж 3 юм хэлбэрийн таталтууд байдаг. Тэгээ энэ таталтуудыг тодорхой хэмжээний дөрмээр бид нэр татна мэдээж. Тэгээд энэ таталтууд ч хоорондоо бас ялгаатай. Аль нэг нь ахмад, аль нэг нь арай жоохон дүү байдаг. Ерөнхийдөө эндээс энэ лонгийг авахын тулд доор хаяж импульсийн шилжилт бол үүссэн байх хэрэгтэй байдаг. Тэгэхээр ардаа бид нэр доошноо энэ мөнгөний бүрэлдэхүүн маань үүсээд доошноо те максимум volume нийшний шилжээд те анх бол угаасаа хаана байсан. Ийш дөнгөж орж иж байгаа үеэр бол анх бол угаасаа энчээ байж те. Дараагийн өдөр үүссний дараа бид энэ зүйлийг ингээд дараагийн өдөр оруулаад ирэх юм бол бид нар тийм энэ цөм гэдэг зүйл байгаа те. Цөм гэдэг зүйл маань доошоо шилжээд шилжсэний дараа бид нар тийм сүүл гарч иж байгаа. Одоо кендлийн үүднээс харах юм бол энэ сүүл. Гэхдээ энэ сүүл чинь хамгийн гол нь сүүлийн дотор юу байгаа юм бэ гэдэг аягүй чухал байгаа байхгүй. Зүгээр энэ кендл бол юу хэлж чадах юм те бид нарт. Энэ иймэрхүү төрлийн төр зургууд юм шал өөр. Энэ кендл чинь хардаа дээрээ их бие нь ерөөсө сувсад юу ч байхгүй ганцаараа ямар нэгэн мөнгөний дүрэлт резист байхгүй гэсэн үг байхгүй. Энэ дотроо харин энэ доороо хамаг худалдан авалтууд нь явагдсан байгаа анзаарч байна. Энэ зүйлийг зөвхөн том тоглогч хийж чадвартай. Энгийн трейдерүүд бид нар энэ зүйлийг хийж чадваргүй. Тийм учраас хэрвээ том тоглогч энэ зүйлийг энэ хийж байгаа бол биднэрт ийм хүлээлт өгч байгаа. Аль эсвэл бид нар эндээс шууд дээшээ явна гэсэн хүлээлт өгч ийн аль эсвэл бид нар pull back өгөөд дээшээ явах боломжтой гэдэг энэ хүлээлтийг бид өгöd байгаа байхгүй өдрийн time frame-ийн хэмжээнд. Тэгэхээр одоо таад маань санал 7-ны time frame long байсан. Өдрийн time frame аль эсвэл дээшээ аль эсвэл pull back ороод дээшээ. Гэхдээ энэ pull back орохдоо макс руу орж болж ийн аль эсвэл түрүүч өдрийн энэ цөмрөг орж болж байгаа байхгүй. Тийм учраас өдрийн time frame маань ийм гурван хүлээлттэй байгаа. Ямар ч байсан бидний чинээс юуг олж харах вэ гэхээр
weekly time frame ч 7 өдрийн time frame ч бүгдээрээ long хүлээлттэй байгааг харж байна. Энэ бол анализ байхгүй guys. Энэ зүйлийг би анализ гэж яриад байгаа. Анализын хэмжээнд бид нарт одоо setup хэрэгтэй гэдэг байгаа шүү дээ. За setup-ийн хэмжээнд хэдүүлээ цаашаа харъя. Шилжилт үүссний дараа тийм ээ. Шилжилт үүсээд бид нар энэ дээш очиж ингээ хаагдсны дараа бид нар ийм хүлээлттэй байсан шүү дээ. Эсвэл шууд яна гэсэн хүлээлттэй байсан. Тэгэхээр хойшо pullback орж байгаа хөдөлгөөнийг таад маань хараарай. Бас л сүүлд татцсан. Бас л энэ хамгаалт үзүүлж байгааг хараарай тийм. Энэ бол дараагийн setup-ийн хэмжээний зүйл байхгүй юу? Түүний дараа сигнал тийм setup-ийн хэмжээнд юу байх ёстой гэхээр level гэдэг зүйл байх ёстой заавал. Тийм setup-ийн хэмжээнд. Тэгэхээр хэдүүлээ setup ярилцаад setup-ийн дараа хамгийн сүүлийн бидний хийх ёстой зүйлийн тухай ярил, сигналын тухай ярилцъя тий. Тэгэхээр setup-ийн хэмжээнд бид нар ийм хүлээлт үүссэний дараа бид нарт тодорхой хэмжээний liquidity цугларсан байх ёстой байдаг. Буюу ямар нэгэн level үүссэн байх хэрэгтэй байдаг. Тэгэхээр энэ level-ийг бид нар өдрийн time frame дээр харахгүй жижиг time frame дээр харна. Доош нь задраад харна шүү дээ тий. Weekly time frame-аас доош нь задраад өдөрлөө шилжиж, өдрөөсөө задраад 4 цаг руугаа шилжиж ч юм уу, аль эсвэл 1 цаг руугаа шилжиж болно. Тэгэхээр 4 цаг дээр бид нарт энэ чинь юу байгаа вэ гэхээр testing level үүссэн байна. 1 цагийн time frame-ийн хэмжээнд бид нарт энэ чинь энэ газар дээр юу байлаа? Wave үүссэн байсан баха. Биш. Тийм wave үүссэн байгаа байхгүй. Энэ зүйлийг тухайн үед бол би бол арилгацсан байна. Энэ дөрөвдүгээр level-ийн wave гэсэн үг. Дөрөвдүгээр level-ийн wave. Ишин дэше бол заавал wave орно. Энийг бол тухайн үед устгацсан. Тэгэхээр ардаа ийм level үүсэх хэрэгтэй байдаг ба. Нэгдүгээр цагийн хэмжээнд бид нарт энэ чинь ийм wave-ийн level үүссэн байна. Бид нар ийм wave заавал татах хэрэгтэй. 4 цагийн хэмжээнд бид нар зүгээр testing level үүссэн байгаа байхгүй. Тэгэхээр ардаа guys бид нарт liquidity хэрэгтэй гэдэг утгаар liquidity үүсэж байгаа тохиолдолд level-ийн цаана stop loss цуглардаг байгаа их хүмүүсийн хэмжээнд. Тэгэхээр та өөрсдөө бодоод үз. Энд чи хэдэн цаг арилжаа хийгдсэн байна? Бүхэл бүтэн 9 баг гэдэг чинь 9 цагийн турш хүмүүсийн чи арилжаа хийсэн байна шүү дээ. Тэгээд бидний хэмжээнд бол энэ чи level үүсэж байгаа байхгүй. Хэдүүл энэ зүйлийг энийг level-ийг тэмдэглэж байна. Энэ бол setup guys. Түрүү чи удаа бид нар энэ зүйлийг том time frame дээр ярихдаа бид нар анализ гэж ярьж ирсэн бол энэ бол setup байхгүй. За эсвэл ч тодруулж тий. За ингээд setup үүсчлээ. Бид нар том time frame-ийн хэмжээнд long хүлээлттэй болчлоо. Жижиг time frame-ийн хэмжээнд бид нар liquidity үүсчлээ тийм ээ. Liquidity үүснэ. Тэгэхээр энэ liquidity-г авж байгаа тохиолдолд хүмүүсийн алдагдал орж ирж байгаа тохиолдолд бид нар арилж хийдэг байхгүй. Тэгэхээр та хэд үзэлтэй зүгээр бодоод үзэлтэй. Ихэнх хүмүүс энэ дотор арилжаа хийж явж байгаад дөнгөж мөнгө алдж явах үеэр нь бид нар тэр үеэр нь дөнгөж арилж байгаа ордог гэж бодоод үз. Тэгэхээр миний бодлоор бол энэ бол хамгийн зөв арга барил. Ихэнх хүмүүс мөнгө алдж байгаа тохиолдолд бид нар мөнгө хийдэг. Энэ бол market maker бас яг л тэгж арилжаа хийдэг ба. Market maker юуны улмаас мөнгө зах зээл дээрээс авдаг гэхээр хүмүүсийн алдагдлаас мөнгө олдог тийм ээ. Тэгэхээр бид нар бол market maker-ийг CVP community хүмүүс market maker-ийг дагаж арилжаа хийдэг философи хүмүүс байгаа. Тэгэхээр ихэнх хүмүүс заавал stop loss зохиулах хэрэгтэй байдаг. Stop loss зохиулах үеэр нь бид нар арилжаа орж байгаа бол бид нар stop loss зохиулахгүй байхгүй. Ерөөсөө философи айгүй амархан. За тэгэхээр энэ setup үүсгэн тохиолдолд бид нар бол энэ юу байгаа вэ гэхээр сигнал гэдэг зүйл байгаа байхгүй. За энэ сигнал маань ямар нэртэй сигнал вэ гэвэл энэ бол single manipulation гэсэн нэртэй сигнал. Сигналууд ч хоорондоо бас өөр өөр байх шүү guys. Энэ бол single manipulation сигнал. Би бол хувьдаа бол энэ чинь бол арилжаа хийсэн орсон. Stop loss ингэж орж ирж байгаа. Орлогын сигнал маань яг энэ классны хаалтан дээр орж ирж байгаа. За тэгээд бидний арга барилын хэмжээнд CF-ийн 4 гэсэн юм байна. CF-ийн 4-ийн хэмжээнд бид нар яагаад вэ гэхээр бид нар орсны дараа stop loss-ийн хэмжээгээр бид нар талыг нь заавал хаадаг. Тэгэхээр та хэд маань энэ зүйлийг харж байна. Энэ бол зүгээр risk reward-ийн тооцооллын машин гэдэг зүйлийг анзаараарай guys. Энэ бол нэг харьцах нэг гэсэн үг. Хэрвээ энэ ч орж байгаа бол нэг харьцах нэг. Хэрвээ та $150 рискэнд оруулж байгаа бол энэ ч талыг нь хааснаар энэ $150-ийнхоо байдлаар та алдагдaltaгүй орж байгаа гэсэн үг. Та ямар нэгэн байдлаар авчиад stop loss зохиуллаа ч гэсэн та алдагдaltaгүй байна л гэсэн үг. Тэгэхээр энэ зүйлийг харж байна уу? Яагаад бид нар алдагдaltaгүй арилжаад байна? Яагаад энэ үеэр нь бид нар зогсоод байна? Яагаад бидний тэгээ community дотор энэ үеэр нь бид нар алдагдал хүлээхгүй байгаа юм бэ гэхээр яг л бидний энэ арилжааны дүрмүүдтэй холбоотой зүйл байхгүй юу? Одоо CVP трейдерүүд бусад трейдерүүдээс яагаад ялгагдсан юм бэ? Яагаад CVP трейдерүүд амжилтанд хүрдэг юм бэ? Бусад нь амжилтанд хүрдэг юм бэ гэхээр бидний арга барил дотор энэ бүх юм чинь дотроо бичигдсэн байгаа байхгүй алгоритм дотор. Тэгэхээр ерөөсөө бичигдсэн алгоритмын дагуу арилжаа хий тэгвэл болно л гэсэн юм байгаад байгаа байхгүй guys. Ерөөсөө ямар ч алдагдал байхгүй. Ингээд депозит мэдээж депозит нааша цаашаа хэлбэрдэж чинь. Гэхдээ та хаалта ерөөсөө цэвэрхэн дэше long те дандаа нэмэлт. Энэ бол зөвхөн нэг хүн биш илэр чинь бүгдээрээ л адилхан байгаа сте guys. Одоо энэ бол бүр амар те. Тэгээ одоо энэ хүний нээсэн хаасан арилжаануудыг та хэд нь хараарай. Яг л дөрмийн дагуу хийж байгаа байхгүй. Тэгэхээр guys энэ бол манай дөрмийн хэмжээнд бол бичигдсэн. Энэ бол safe-ийн дүрм гэсэн нэртэй зүйл. Бид нар stop loss-ыг хөдөлгдөг юм. Break even гэдэг зүйлийг хийхин тулд бид нар stop loss-ыг хөдөлгдөг. Харин бид бид нар болохоор stop loss-ын хэмжээнд талыг нь хаадаг дүрмтэй байгаа. Яагаад тэгэхээр хэрвээ одоо цааш ширээ орчлоо гэж бодъё дээш явгууд нь stop loss-ыг хөдөлгөөд орсон газар руугаа хөдөлгөсөн тохиолдолд яаж ийн? Зохиулаад таныг зах зээлээс гаргаад та энэ хөдөлгөөнийг алднаа л гэсэн үг шүү дээ. Тэгэхээр бид нар арга барил дотроо community дотроо бид нар энэ stop loss гэдэг зүйлийг хөдөлгөж болохгүй.
харин эсрэг талыг нь бол хааж болно. Тэгээд дэш явсан байна те. Тэгээд таргетын хэмжээнд би бол энэ левелийн цаана бол харж ирсэн. Таргетын левелийн яагаад би энэ левелийн цаана харсан бэ? Мэдээж энэ бол цаашаа явцсан л л да. Гэхдээ хамгийн түрүүнд бид нар алгоритм систем талын трейдерүүд гэдэг утгаараа биднэрт resist гэдэг зүйл хэрэг байвал бид нар тэрийг барьж болохгүй гэсэн дүнтэй байдаг байхгүй. Resist гэдэг зүйл бол биднэрт байгаа. Энэ харж байна уу? Яг хоо хамгийн ихтэй энэ хүртэл бол барьж болохоор байсан. Гэхдээ миний хувьд бол энэ чинь мэдээ гарсан учраас мэдээний үеэр буцаагаад дарчиж дарах нь хувийн тогтолцоо өндөр байдаг учраас би бол энэ левелийн цаана шууд хаасан. 20 21 200-ийн үеэр халуу яалаа. Энэ бол юунд баруун талынх нь яг хэдэн үеэр хаагдсан бол энд харагдахгүй юм тийм ээ. Тэгэхээр ийм байна guys. Энэ бол аюу амарх. Энэ бол systematic trader тэгээд арилжаануудыг бид нар бол тооцолдог. Scalp авч байгаа мó, эсвэл season trade авч байгаа мó, swing авч байгаа мó гэдэг зүйлийг бид нар тооцоолж болдог. Хэрвээ биднэрт эсрэг талын resist байхгүй байсан бол бидний зүйлийг дөрмийнхаа дагуу барьж болно. Ямар ч санаа зовлтгүй барьж болно гэсэн үг. Уучлаарай энэ resist байгаа учраас та дөрмийнхаа дагуу энэ левелийн цаана арилжаа харах ёстой гэсэн дүрм байгаа байхгүй. Тийм учраас яг л дөрмийнхаа дагуу биднэрт бол шунал гэдэг зүйл ерөөсөй байж болохгүй трейдеруудын хэмжээнд. Трейдер хүн хэрвээ шуналтаас байгаа бол тэгвэл тэр хүний депозит хэзээ нэг цагт үүсэн маржин колно. Тийм учраас зүгээр дөрмийнхаа дагуу арилжаа хийх гэсэн юм байгаа байхгүй. Тэгэхээр энэ зүйлүүдийн тухай хэмжээнд хэдүүлээ ярилцлаа таны сонирхолтой байсан байх гэж найдаж байна. Тэгээд амжилттай трейдеруудын аль эсвэл мөнгө олохгүй байгаа одоо ингээд зовоод яваад байгаа трейдерүүдийн хоорондох ялгаа яг юундаа байдаг юм бэ гэдэг зүйлийг та өнөөдөр ойлгосон байх гэж найдаж байна тийм ээ. Тэгээд манай community бол энэ зүйлийг бол бүгдийг заадаг. Хэрвээ та үнэхээр трейдинг гэдэг зүйлийг судлаад мэргэжлийн трейдер болохыг хүсэж байгаа бол энэ хэрвээ таны мөрөөдөл байгаа бол тэгвэл манай community үе таалал таны хувьд бол нээлттэй. Манай сургалтын төлбөр бол үнэхээр маш боломжийн төлбөртэй байгаа guys. Бид нар бол энэ сургалтыг явуулахдаа энэ чинээс нэг мөнгө олоод тэр мөнгөөр нэг амьдраад ах ямарч тийм юм бол ерөөсөй байхгүй. Ерөөсөй $500 л үн төлбөртэй. Зүгээр л энэ чинь хүний цаг хугацаа шүү дээ. Бид нар энэ чинь цаг хугацаагаа зарцуулж байна. Бид нар энэ арга барилыг тэ энэ сургалтын хэмжээнд аягүй чанартай энэ сургалтыг заадаг гэдэг зүйлийг бол та бүгд мэдж байгаа. Тэ жишээлбэл одоо 6 дугаар эслийг харъя л да. Тэ жишээлбэл 6 дугаар эслийн хэмжээнд бид нар 10 хүн авна гэж ярьж ирсэн эцсийн байдлаар 9 хүн бүртгүүлсэн хүн болгон guys өөрийн гэсэн гэрийн даалгавар өрөөтөг байгаа. Өдөр болгон бид нар та бүгдийнхээ гэрийн даалгаврыг шалгадаг байгаа. Шалгаад өдөр болгон хариу өгдөг байгаа. Дандаа энэ фидбэктэй. Ямар нэгэн тийм хоцролт байсан байхгүй. Өдөр болгон бид нар та бүгдтэйгээ хамтраад ингэ тулж ажилладаг. Хүн болгонтой тулж ажилладаг. Тэгээд нэг эслэлтэн дээр бид нар 50-аас 100 хүн 50 хүн 60 хүн 70 хүн авах бид нар боломжгүй. Бид нар чанартай сургалт явуулдаг гэдэг утгаараа бид нар 100 хүний тоо авдаг байгаа. Ерөөсөө 10 хүн байх боломжтой. 10 хүнээс илүү байх тохиолдолд сургалтын чанар бол нэлээд мууддаг байгаа. Тийм учраас guys энэ бол та хэдийн боломж. Энэ хүний хийсэн зүйлийг та хар. Маш их хэмжээний ажил хийсэн байгаа ганцаараа. Манай сургалт 3 сарын хугацаатай явагддаг. 3 сарын хугацаатаагаар ямар их хэмжээний юм хийсэн байгааг анзаарч байна. Хийсэн гэрийн даалгавар болгон дээр нь бид нар ийм видео хэлбэрээр хариулт өгдөг байгаа. Тэгэхээр энэ зүйлийг анзаараарай guys. Хэрвээ үнэхээр мэргэжлийн трейдер болохыг хүсэж байгаа энэ зүйлийг үнэхээр сериозно хүлээж авч байгаа бол манай community үе таалга та бүгд нээлттэй байгаа шүү, окей? Тэгэхээр энэ сэдвийг үгээр хэдүүлээ дуусгацгаая. Одоо хэдүүлээ яг сургалтыг та хэд сонирхож байгаа бол тийм манай CVP Mongolia дотор уу гэдэг сайтууд байгаа. Манай мэдээж энэ видео description дотор бүх линкүүд байгаа. Хэрвээ үнэхээр сонирхож байгаа хүмүүс мань байвал та хэд угаасаа хайгаад олно, тийм ээ. Тэгэхээр дор ажил манай энэ YouTube бичлэгийн description-ыг нэгээл харчих тэнд бүх мэдээлэл байгаа guys. Тэгээд сургалтын талаарх энэ бүх мэдээлэлүүд нь байгаа. Login to CVP shop гэдэг энэ чинь бүртгэл хийгээд манай сайт руу нэгдээд орсон тохиол за энэ бол яг сургалтын материал та хэдийн хэмжээнд бол ийм зүйл харагдахгүй. Та хэдийн хэмжээнд CVP shop гэдэг дийлэгц шууд гараад ирнэ. Тэгээд энэ CVP shop дээр манай энэ бүх зүйлүүд мань байгаа шүү guys. Энийг зүгээр судлаад үз энэ сургалтын тухай бүх мэдээлэл байгаа. Яг одоогийн байдлаар бид нэр сургалтынхаа бүртгэлийг явуулж байгаа шүү. Окей. Үнс нь болохоор одоогийн байдлаар $500 шүү guys. Яг тэгэхээр манай дэлхийн бөмбөрцгийн эдийн засаг одоогийн байдлаар уналттай байгаа учраас $1000-ийн сургалт бол жоохон үнэтэй байгаа гэдэг зүйлийг бид ойлгож байна. Тийм учраас энэ бол бизнес биш зүгээр л яг тэ $500 бол бас байж болно. Энэ бол боломжийн үнц юм. Бид нар таад зааж байгаа материалын хэмжээнд харьцуулаад үзэх юм бол $500 нь бол маш хямдхан зүйл guys. Манай сургалтыг төгснөөр та бүгд өдөр болгон $2000 за 1000-аас $2000 хичээ. Хамгийн шинкоод нь шүү дээ. Хамгийн шинкоод нь 1000-аас $2000 олох боломжтой. Өдөр болгон guys. Тэгэхэд сургалт өөрөө $500 гэж бодлоо. Энэ бол зүгээр үнэхээр бараг л free гэсэн үг. Бараг л free гэсэн үг. Зүгээр та бидний цагийг зүгээр үнэлээд үзтэлтэй тий. Бидний сургалтаа бол аягүй чартай явуулдаг. Өдөр болгон та хэдтэйгээ тул ажилладаг. Тэгэхээр энэ зүйл чинь жоохон ч гэсэн үнэлгээтэй байх хэрэгтэй байхгүй юу? Тэгэхээр ийшнээ ороод guys, ийшнээ ороод бүх энэ сургалтын хөтөлбөртөө танилцаад яаж худалдаж авах тухай энэ мэдээллүүдийн видео хэлбэрийн мэдээллүүдийг хараад үз. Guys бүгд байгаа юм. Окей. Тэгэхээр өөрсдөө судлаад тэгэд нэгдэд ороод ирсээр окей манай community гişүн болоод. За тэгээд хэдүүлээ зах
зээлийн тухай ярилцъя тийм ээ. 1 сарын 20 болж гинтэй өнөөдөр за 21 болчлоо миний хувьд бол Трампын inauguration болчлоо. Трамп нь яасан бэ гэхээр Америк ерөнхийлөгч өнөөдөр болчлоо. Тэгээд мэдээж крипто ертөнцийн хэмжээнд бол энэ бол том дэвшилт болно тийм ээ. Яагаад тэгэхээр Трамп буюу Трампын гаргаж байгаа удирдлагын хүмүүс маань угаасаа бүгдээрээ крипто ертөнцийг бол нэг дэмжиж байгаа тийм. Энэ зүйлийг бол та бүгдээр мэдж байгаа. Тийм учраас guys крипто ертөнцийн хэмжээнд таад минь үнэхээр сонирхож байгаа болов шүү дээ guys. Энэ видеог хараарай. Хамгийн сүүлийн видеог оруулсан те 2025 оноос 2030 он хүртэл 5 жилийн дотор ямар койнууд X100 хүү гэсэн энэ видеог таад маань сонирхоод үзээр энэ бол миний өөрийн хийх зүйл, миний өөрийн худалдаж авах койнууд юу таад сонирхож болно тийм ээ. Энэ бол мэдээж ямар нэг эдийн засгийн зөвлөгөө бол биш. Мэдээж таад өөртөө шийдвэрээ гаргаарай. Би бол зүгээр тайдыг хуваалцсан гэсэн үг шүү. За энэ бол миний өөрийн худалдаж авах койнууд. Яагаад би энэ койнуудыг худалдаж авах талаар бол тухайн видеон дээр ярьсан таад өөртөө үзээрэй, окей. За тэгэхээр guys зах зээлийн хэмжээнд хэдүүлээд доллароос эхэлдэг тийм ээ. Долларын хэмжээнд guys та бүгдээрээ мэднэ хэрвээ манай community-г дагаж явж байгаа subscription хийгээд байнга бидний revenue-ийг үзэж байгаа бол та бүгдээрээ мэдж байгаа тийм долларын хэмжээнд бид нар ямар яриатай байдаг үлээ. Тэгэхээр guys доллар 100 гэдэг price-ийг доош нь цөмлж чадаагүй. Тийм учраас дээшээ гараад ирсэн тохиолдолд нь бол доллар дээр ATH буюу all time high шинээр хийгдэнэ гэж харж байгаа шүү, окей. Тэгэхээр guys долларын хэмжээнд би бол хувьдаа дахиад энэ all time high хийнэ гэж харж байгаа. Тэгэхээр энэ зүйлийг бол нэг тийм хүчтэй ингэж түлхэж болно. Гэхдээ энэс хойш би нэг амар сүртэй явж чадахгүй болов уу гэж бодож байна. Миний долларын хэмжээнд байж болох хамгийн урт хугацааны таамаг юу вэ гэхээр ямар ч лсэн all time high хиймээр байна. Энэ all time high-ыг бид нар яаж хийж болно? Яагаад тэгэхээр бид нарт дээш нь break хийсэнтэй ч гэсэн бид нарт хойш нь pullback орж correction өгөх болцсон зөндөө байгаа байхгүй. Энэ бол buying zone, энэ бол buying zone тэгээд бүр түнчлэн тийм ээ энэ gap-ыг хаах хүртэл бид нар хойш нь pullback орж болох байхгүй. Түүний дараа ямар ч лсэн би бол long харж байгаа, ямар ч лсэн энэ all time high-ыг дахиж хийх юм болов гэж харж байгаа шүү. Энэ бол миний хувийн таамаг байгаа. Тэгээд түүний дараа хамгийн гол нь түүний дараа миний бодлоор доллар маань маш удаан хугацаагаар айгүй удаан pullback орж явсараад үнцний алдна гэж би харж байгаа шүү. Гэхдээ энэ хоошоо явж байгаа энэ хөдөлгөөн маань маш удаан хугацааны 2 3 4 жилийн ч юм уу болж магадгүй гэж харж байгаа. Энэ уналтын үеэр бид нэр fiat одоо цаасан мөнгнөөс крипто ертөнцийн ертөнц рүү шилжиж гэж би харж байгаа шүү. Guys энэ бол мэдгүй удаан явах байхаа миний бодлоор тэгж хурц ингэж бол орж ирэхгүй миний бодлоор. Тэ энийг ойлгоорой. Ямар ч лсэн all time high хийдүүлээ харъя. All time high-ын дараа айгүй бол ийм шин тренд үүсээд энэ шин трендийн хэмжээнд бид нар явсараад айгүй бол энэ тренд маань мэдээж яаж болно л мэдээж ингэж явж болно. Яаж явчихна. Гэтэл ерөнхий дүр төрийн хэмжээнд бид нар доош явах байх. Мэдгүй одоогийн байдлаар бол би бол нэг тийм бол бодолтой байна. Тэгээд хэдүүлээ явандаа зах зээл дээр болж байгаа үйл явцын хэмжээнд харж агаад өөр засаж хэлэх юмнууд байвал хэдүүлээ тухайн үедээ засаад ярилцъя. Доллар дээр өөр нэмжлэх юм байхгүй нэ guys. Түүний дараа gold. За gold-ийн хэмжээнд өстөө уучлаарай guys. Түрүү чир юун дээр би яасан бэ гэхлээр би бол алдаа гаргацсан. Алдаа гаргахдаа яасан бэ гэхлээр би хуучин контракт харсан байсан. Хуучин контрактын хэмжээнд short харагдаад шинэ контрактыг нэгээд харсан чинь юун тэр short байтугай long байгаад байгаа байхгүй. Одоо энэ түрүү чир review-г би энэ 7 хоногт хийсэн. Энэ weekly time frame-ийн chart шүү. Бүх бүтэн 7 хоногийн кластер өнгөрцөн байгаа зэрэг түрүү чир review-г би энэний дуусах даван дээр хийсэн шүү. Тэгээд эн чинь хараас long байхыг би short хэлсэн байна. Яагаад вэ гэхлээр яг тухайн үед бол би контрактыг нэгээ хараагүй. Цэвэр long байгаа байхгүй. Цэвэр long. Бид нар яасан бэ гэхлээр buyer талаас levelтэй байсан. Энэ level рүү бид нар төхөж очихдоо төгтгөр кластер төхөж очсон ч гэсэндээ бид нар ийшний дээш нь ерхий хүлээлтэд хуглаад дээш нь гараад ирсэн тохиолдолд бид нар бол аль эсвэл ийм л хүлээлттэй байна гэсэн үг шүү дээ. Нөгөө нэг энэ схемийн type маань сараа тий 7 хоног маань хааш авж ийн. Аль эсвэл дээшээ ингэж аль эсвэл pullback дээшээ. За түүний дараа яах вэ? Өдрийн тайфрам руу шилжээд харна. Өдрийн тайфрам нь юу байгаа? Дээш нь гараад ирсэн buyer тал байгаа тий. Buyer талын хэмжээнд бид нар waving profile татах боломжтой, impulse profile татах боломжтой. Энд юу харагдаж байна та хэд? Long харагдаж байгаа шүү дээ. Харвас. Дээш буюу доошо дээш байх боломжтой шүү дээ. Тэр түрүү чин 7 хоног чинь хаагдсан шүү дээ. Энд чин 7 хоногийн хаалт энэ баггүй одоо та энийг анзаар. Энэ баггүй. Одоо энийг хар. Энэ хаалтыг харж байна уу? Ингэж хаагдсан тий. Тэгэхээр өдөр 7 хоногийн тайфрам хэмжээнд бид нар ийм аль эсвэл ингэж хараад байгаа шүү. Тэгэхээр эндээсээ бид нар доош нь ирэхдээ өдрийн тайфрам хэмжээнд long байхгүй ч хараас би яг үгүй тухайн үед контракт нээгээгүй байсан. Тийм учраас буруу хэлсэн шүү guys. Community гişүүдээс ч гэсэн уулздахгүй байсан. Энэ дээр бол ялч худлаа хэлсэн шүү guys. Манай community чат байгаа их хүмүүс бол харагдахгүй байгаа. Манай community гişүүд харж байгаа зүйлийг харж байна. Sorry энэ дээр бол худлаа хэлсэн шүү. За тэгээд яасан бэ гэхээр энэ gold-ийн хэмжээнд жишээлбэл арилжаа бас авах боломжтой байсан. Target нь хаашаа вэ гэхээр zone хүртэл, zone хүртэл. Энэ хүртэл. Шууд хаяр хаа хийнэ гэж бити гол дөрөв гэсэн алгоритм байгаа шүү манай арга барилын хэмжээнд. Шууд хаяр хаа хийж чадахгүй угаасаа. Ихний дайралт угаасаа хизээч шууд хаяр хаа хийдгүй юм байсан. Энэ зүйлийг тогтоодоорой. Тийм учраас бид нар бол нэг тийм үлгэр юм бол итгэж авдаггүй алгоритм систем талын трейдинг хийж байгаа гэдэг утгаар энэчнээс энэ хүртэл бид нар long авах боломжтой. Энэ long-ыг ямар арга барилын дагуу хаанаас ямар сигналын дагуу авах боломжтой вэ гэдэг зүйлийг хэрвээ тань сонирхож байгаа бол хэдүүл харъя.
өдрийн time frame long болж байгаа. Тэгэхээр эсрэг тал руу орж иж байгаа энэ эсрэг талын импульс маань шилжих хэрэгтэй байдаг байгаа. Шилжсэн байгааз доош нь шилжилт үүсээд ерөнхий цөм маань үүсээд бид нар дээш очиж хаагдсан тохиолдолд өдрийн time frame хэмжээнд ийм аль эсвэл ийм хүлээлттэй байгааз за түүний дараа бид нар 4 цагийн time frame руу шилжиж харна. 4 цагийн time frame хэмжээнд хэдүүлээ харах юм бол бид нар энэ чинь хаагдсан тийм ээ. 4 өдөр маань энэ чинь хаагдсан. За өдрийнхөө time frame-ыг нээгээд нөгөө саяныхаа зураасыг тавьчих тийм ээ. За 4 цагийн time frame хаалт хаана байсан бэ? Энэ чинь байсан байгааз. Тэгэхээр бидний хүлээлт ийм үү аль эсвэл ийм байгааз. За түүний ингэсэн тохиолдолд бид нар setup-ийн хэмжээнд level хайх хэрэгтэй гэдэг зүйлийг санаж байна уу? Тэгээд level хайгаад олчих тэгвэл level хаавын 4 цаг дээр бол харагдахгүй байгааз. Харагдахгүй тэгвэл 1 цагийг хэдүүлээ харъя. 1 цаг дээр level үүссэн байна уу? Level үүссэн байна. Тухайн level-ийг бид нар manipulation хийгээгүй, сигнал өгөөгүй. Ингэсэн тохиолдолд бид нар энэ арилжааг хийхгүй гэсэн үг. Одоо энэ level чинь юу шүү дээ. Одоо энэ buy хөдөлгөөн дээр арилжаа хийсэн хүмүүс байгаа. Зарим хүмүүс энэ stop loss тавьсан байгаа. Зарим хүмүүс энэ stop loss тавьсан байгаа. Хоёрын хоёр level байгаа байхгүй. Тэгэхээр энэ level-үүдийн хэмжээнд энийг нь manipulation хийгээгүй, энийг нь manipulation хийгээгүй тохиолдолд бид нар энэ хөдөлгөөнийг бол өнгөрнө гэсэн үг. Арилжаа хийхгүй, оролцохгүй гэсэн үг. Хойноос нь солиот юм шиг гүйцэж хүй хаа гэж тавихгүй гайс. Ингэж өөрийнхөө сэтгэл зүгэл савхгүй. Заавал бидэрт manipulation хэрэгтэй. За түүний дараа юу байгаа вэ гэхээр явцсныхан дараа энэ чи дахиад өөр level үүссэн байгаа цааш байна. Явцсныхан дараа энэ testing level гэсэн нэртэй level байгаа. Энэ testing level-ийн хэмжээнд manipulation явагдсан байна. Single manipulation. Би бол энэ чинь арилжаа хийсэн тухай үед. Оролтын сигнал хаавыг харж гинөө. Энэ юу юм? Stop action сигнал та мэдж байгаа. Тэгээ stop action сигнал гэдэг юу гэсэн үг вэ гэхээр та өөрсдөө бодоод үз stop. Stop буюу action гэсэн хоёр үгнээс бүрдээд байгаа байхгүй юу? Тэгэхээр ямар нэгэн action-ыг бид нэр зогсоож байгаа буюу stop хийж байгаа гэсэн утгатай. Тэр reverse хийгээд seller-ийн action байсан. Энэ seller-ийн action-ыг бид нэр зогсоогоод эсрэг тал руугаа stop хийгээд зогсоодсон байгаа. Энэ зүйлийг хэн хийх чадвартай вэ гэхээр зөвхөн том толгож хийх чадвартай. Бид нар энэ зүйлийг хийж чадахгүй. Тийм учраас сигнал орсон тохиолдолд сигналыг сонирхож байгаа хүмүүс мань байвал guys манай YouTube channel дээр үнгүй хичээл байгаа шүү guys. Оролтын сигналыг үнгүй хичээл сонирхож байгаа бол энийг үзээрэй. Аль хэзээ 1500 хүн үзсэн байна. Тэгээ манай одоо YouTube channel-ыг 1300 хүн subscription хийсэн байхад үзсэн энэ хичээлийг үзсэн хүмүүс мань 1500 байна. Энэ бол оролтын сигнал. Энэ оролтын сигнал дангаараа юу ч бичлээ мэдээж. Дангаараа бол энэ туслахгүй. Яа тэгэхээр би бол хэлсэнтэй анализ хийх хэрэгтэй. Анализын хэмжээнд биднэрт setup байх хэрэгтэй. Setup-ийн хэмжээнд бид нар энэ сигналыг авах хэрэгтэй байхгүй. Тэгэхээр хэрвээ танд анализ буюу setup байхгүй бол энэ сигнал ч гэсэн ямар ч үр дүнгүй байхгүй. Гэхдээ яг хэрвээ таад мань сонирхож байгаа бол харж болно. Нээлттэй. Тэгэхээр ардаа оролтын сигнал энэ ч үүссэн байна. Энэ ч орлоо. Талыг нь хаалаа. Шууд талыг нь хаах хэрэгтэй байхгүй гэж харж байна. Бид нар орсон, бид нар талыг нь хаасан, бид нар break even-тэй бид нар алдагдaltaгүй гэсэн үг. Тэгээ түүний дараа цохилж байгааз энэ цохилох үеэр бидний депозит яадаг вэ гэдэг зүйлийг таад ойлгосон тийм. Энэ цохилох үеэр бидний депозит ингээд зогсож идэм аа бид нар алдагдaltaй хүлээдэг байхгүй. Түүний дараа сигналын хэмжээнд бид нар double manipulation ч орсон байна. Double manipulation сигнал хаа орсон бэ гэхээр яг цэвэр сигнал нь бол энэ ч орсон. Би бол хувьдаа яг энэ ч бол жоохон наагур нь орсон байсан. Яг тэгэхээр цагийн эхлэл гэдэг утгаар би энэ ч бол орсон байсан. Дахиж орсон. Stop loss оролтын цэг талын заавал хаана, талыг нь заавал хаана guys. Яг тэгэхээр double manipulation хуурдаг юм уу бас байдаг. Энэ хуурдлын үеэр нь бид нар чичрэл айгаал стресстэй фильтр баймааргүй байдаг. Тийм учраас бид нар бол талыг нь заавал хаадаг. Тал нь хаагсны дараа явсан байгааг анзаарч байна те. Тэгээд энэ арилжааг бол бид нар урт хугацаагаар цаашаа бол барих боломжгүй. Яа тэгэхээр энэ чинь selling zone байгаа. Selling zone-ийн хэмжээнд тэр reaction өгөгдөөгүй байгаа байхгүй. Нэгдүгээр, хоёрдугаар дөрмийн дагуу бид нар хэрвээ өдрийн төгсгөл рүү орж иж байгаа бол энэ арилжааг хаах хэрэгтэй гэсэн дүнтэй байдаг. Тийм учраас би бол өөрийнхөө арилжааг бол энэ чинь хаасан. Тэгэл энэ бол дайггүй хэмжээний мөнгө guys $1600. Come on guys сэрээрээ $1600 өдөр болгон хаана тийм цалин байна guys. Хэлээд өгөх боломж байна уу? Би бол мэдэхгүй шүү. Манай арга барил, манай сургалт бол энэ боломжийг та бүгд олгож өгч байгаа. Тэгэхээр өөрсдөө бодоод үзтээ. Ийм сайхан боломж байна. Тэгэхээр манай community гишүүн болох сонирхолтой хүмүүс манд байвал ороод ирч болно шүү guys. Окей. Түүний дараа энэ short-ыг авсан энэ ч. Энэ short-ыг манай сурагчид бид нэр хамт авсан. Level байсан, level-ийн хэмжээнд бид нар break орсон. Шилжилт үүсэх хэмжээнд бол тухайн үед бол шилжилт үүсээд buyer талын санаачлаг солигдоод seller тал руу орсон байсан. Тэр үеэр нь цагийн time frame доошо break орсон байгааг анзаараарай. Энэ бол цогцлын кластер буюу breaking cluster. Candle-ийн хэмжээнд бид энийг харах боломжгүй байхгүй. Жишээлбэл та өөрсдөө төсөөлөж candle-ийг нэгээд харангуут хэрвээ candle-ийн хэмжээнд мөнгөний хуваалт нь яг энэ доор орсон бид нар дээр нь очиж хаагдсан тохиолдолд эн чинь break хийхгүй хийх чадваргүй цааш нь ийм reaction ордог байхгүй. Энэ цогцлын кластер учраас break хийж байгаа кластер учраас цаашаа явна гэсэн үг. Гэхдээ энэ кластерын хаалтыг бид нар заавал харах хэрэгтэй. Энэ кластерын хаалт үүссэний дараагаар биднэрт юу хэрэгтэй вэ гэхлээр level хэрэгтэй. Level-ийн хэмжээнд энэ харж байна уу? Тухайд арилжаа хийж байгаа энэ level-ийг үлдээсэн байна шүү дээ. Энэ зүйлийг хэдүүлээ одоо харъя. Жижиг time frame энэ бол 5 минутын time frame шүү. 5 минутын time frame-ийн хэмжээнд level 10 дээр хийх хэрэгтэй энэ зүйлийг 10 дээр 5 байх ёсгүй 10 байх хэрэгтэй. Тийм 10-ын хэмжээнд энэ бас ямар time frame бэ гэдэг чинь бас аягүй чухал. 10-ын хэмжээнд бид нэр level үүсгэх хэмжээнд бид нар энэ stop action-тэй сигнал үүснэ байгааз харж байна уу? Хамаг мөнгө нь дээр нэ цуглараад эсрэг тал руу reverse өгөх stop action өгсөн байна.
Энэ сигнал guys энэ ч бид нар орох ёстой. Энэ ч бид нар орох ёстой. Талыг нь заавал хаах ёстой. Заавал талыг нь хаах ёстой. Яа тэгэхээр хэрвээ зохиолцсон тохиолдолд энэ ч бас нэлээд ойртсон байгааз. Нэлээд ойртсон байхгүй. 1 ойртлоо, 2 ойртлоо, 3 ойртлоо. Энэ үеэр нийш ороод ирэх бүх л болцоод байхгүй зах зээл. Гэхдээ энэ тохиолдолд ороогүй. Орсондоо ч гэсэн бид нар бол алдагдaltaгүй суухгүй guys. Орсондоо ч гэсэн бид нар алдагдaltaгүй байна. Сайхан байгаас. Тэгэхээр энэ боломж бол биднэрт бол байгаа. Тэгээ та хэд минь хэрвээ хүсвэл суралцаж болно. Миний таргетийн хэмжээнд юу байсан бэ гэхээр би бол таргетийн хэмжээнд ядаж ийшээ ороод ирэх юм болоо гэж харж байсан. Даанч бол ийшээ ороогүй. Жижиг таймфрейм нь хугараад ороод ирэнгүүт нь би бол энэ арилжааг бол хаасан. Хаана хаасан бэ гэхээр энэ чи брейк орсон тохиолдолд эсрэг тал руу шилжилт үүсэж байгаа байхгүй. Юуны шилжилт вэ гэдэг энэ шилжилт гэдэг үгийг та хэд минь зөндөөс сонссон байх. Бидний шилжилт бол багс жоохон өөр төрлийн шилжилт байгаа шүү гэдэг зүйлийг анзаарчихсан. Бид нар чинь volume trade хийдэг хүмүүс шүү дээ. Volume trade буюу мөнгөний бөөгнөрлийн хэмжээнд эн чинь санаачлах соригдоод seller маань хамгаалах ёстой газруудаас хамгаалж чадахгүйгээр эсрэг тал руугаа buyer талаас break орж байгаа кластерууд ороод ирэх юм бол эн чинь breaking cluster байгааз энэ зохилтын кластер шүү guys. Энэ ногоон өнгөтэй зохилтын кластер. Ийм зохилтын кластерууд аваачаад level-үүдийг break хийгээд ах юм бол нэгдүгээр, хоёрдугаар энэ чинь шилжилт мөнгөний бөөгнөрлийн хэмжээнд шилжилт үүссэн тохиолдолд энэ хөдөлгөөн чинь алдагдчих байгаа байхгүй. Одоо та харах юм бол би жижиг таймфрейм дээр юу болсон? Доошо хөдөлгөөн үүсээд явж исэн. Тренд маань энэ чинь хугараад ороод ирсэн бас тааж байна. Хуралд. Ингэсэн тохиолдолд хаах хэрэгтэй. Тэгээ энэ чинь бол би энэ арилжааг бол хаасан. Цааш бол барайгүй тэгээд яасан бэ гэхээр би дахиад ийш ороод ирсэн байна те. Одоо харин өнөөдөр бид нар яах хэрэгтэй вэ гэхээр guys. Өнөөдөр бид нар шорт харуул илүү зүг. Яагаад вэ гэдэг зүйлийг хэдүүлээ харъя. Энэ бол 7 оны таймфреймийн хэмжээнд энэ бүх зүйлийг бүгд нь устгаж байна. 7 оны таймфреймийн хэмжээнд бид нар энэ тестинг левелтэй байсан буюу селлерийн реакшнтай байсан учраас энэ бол селлерийн зон. Тэгээд энэ левел рүү бид нар хүрсэн байгааз ингэсэн тохиолдолд наадах чинь селлер активашнд орсон байгаа гэсэн үг. За тэгээ өнөөдөр бид нар яах ёстой вэ гэхээр энэ чинь бид нар профайлд татаад харах юм бол шилжилт дахиад үүссэн байгааг анзаарч байна. Энэ buyer чи эндээсээ түлхэж явсараад хамаг энэ хөдөлгөөний хэмжээнд хамаг мөнгөний хуваалтанд дээш нь шилжээд тэгээд өнөөдөр хэрвээ өнөөдрийн энэ өдөр мөн доош нь очиж хаагдчих юм бол тогтоод хаагдчих юм бол тэгвэл 7 оны таймфрейм маань энэчнээс доош нь хүлээлттэй өдрийн таймфрейм бас доош нь хүлээлттэй болчихно тийм ээ. Тэгсэн тохиолдолд бид нар яах ёстой вэ? Арга барилынхаа хэмжээнд жижиг таймфрейм руу шилжээд сетапын хэмжээнд бид нар левел хайж олоод тэр левел дээр биднэрт сигнал буюу manipulation сигнал орсон тохиолдолд бид нар орж болно. Ерөөсөө нөгөө нэг алгоритм байгаа шүү гэсэн. Нөгөө нэг алгоритм. Хэрвээ энэ алгоритмыг та хэд мэн сурахыг хүсэж байгаа бол ерөөсөө $500 төлөөл зураад авчиж болно гэсэн. Энэ бол ерөөсөө та хэдийн төлөөл хийж байгаа зүйл шүү. Окей. Энэ бол биднэрт бол нэг хэрэггүй. Би бол хувьдаа бол болоод явж байгаа. Тэгэхээр энэ бол зүгээр л та хэд зориулж хийж байгаа зүйлүүдийн хэмжээнд шүү гэсэн. Та хэдтэй бас баярлж байгаа шүү гэсэн. Ерөөдөө манай энэ хүмүүс маань ихсээд бидрийг дагаж явж байгаа хүмүүст ч гэсэн ерөөдөө та хэд маань л урам өгöd байгаа шүү гэсэн. Тэгэхээр та хэдтэй ч гэсэн баярлалаа. За тэгэхээр за голдын хэмжээнд ойлгомжтой тий. Голдын хэмжээнд миний хэлж байгаа зүйл бол ингээд болцлоо. Ерөөдөө бол одоогийн байдлаар бол тийм дэше байна. Бид нар ийшээ эндээс нь сигнал ороод бид нар ингээд pullback орсон тохиолдолд энэ хөдөлгөөн дээр мөнгө олж болно. Buyer талын зон дээрээс бид нар дахиад buy харна. Хэрвээ энэ buy чинь хөдөлгөөнөө оруулчаад доош нь break орчих юм бол эсрэг талын хөдөлгөөнөөс нь short авчиж болно. Хэрвээ энэ buyer чинь дээш очоод явсараад break орчих юм бол энэ левелийн хэмжээнд шүү заяа. 27 61 гэдэг левелийг бид нар break хийгээд 7 оны таймфрейм дээр өөр дээр нь очоод тогтчих юм бол тэгвэл бид нар ийм хүлээлттэй болчихно. Тэгсэн тохиолдолд бид нар buy ялжна. Ерөөсөө айгүй амархан гайс зах зээл бол хамгийн гол нь алгоритм байх хэрэгтэй байхгүй айлжны алгоритм. За gold бол ойлгомжтой. Түүний дараа хэдүүлээ биткойныг харъя. Биткойн хаана? Биткойн үү те. За биткойны хэмжээнд гайс та бас бүгд мэдж байгаа те. Биткойны хэмжээнд бид нар ямар яриатай байдаг үлээ те. Биткойн бол угаасаа ирээдүг гайс урт хугацаанд наадах чи явна. Гэтэ биткойн чинь аль хэзээ өөрийнхөө үнцнийг өгсөн байгаа байхгүй аль хэзээ өсөлтөө өгсөн байгаа. Хэрвээ биткойн авъя гэж байгаа бол яг хөө биткойн авч болно тэгээ яг хөө явна. Гэтэ ямар замыг туулж явах вэ? Хүмүүсийг сэгсрээд айлгаад явах юм аа шууд явах юм гэдэг зүйлийг үл хийж мэдэхгүй. Ямар ч гэсэн биткойны хэмжээнд хэрвээ та хөрөнгө оруулалт хийж байгаа бол энэ бол бас жоохон үнцний хэмжээнд жоохон ашиггүй үнцэн байхгүй $100,000. Биткойноос өөр өсөлтөө өгөөгүй өгж амжаагүй койн зөндөө байгаа учраас тэднийг илүү бодвол илүү зүгээр юм болов гэж би хувьдаа бодож байна. Бусдаар бол хэрвээ биткойн гэдэг тикер дээр зүгээр арилжаа хийж байгаа бол зүгээр speculation арилжаа хийж байгаа. Таны хувьд long байна уу short байна уу хамаагүй би short дээр нь арилжаа хиймээр long дээр нь арилжаа хиймээр зүгээр л би арилжаач юм хүнээ гэж бодож байгаа бол тэгвэл guys энд бол long байна. Одоогийн байдлаар long. Тэгээ түрүүчийн review дээр бид нэр ярьсан те хаана өдрийн таймфрейм дээр энэ нэг юм сонирхолтой өдөр үүссэн. Энэ өдөр үүссэн үеэр би юу гэж ярьсан бэ гэхээр хэрвээ энэ өдөр үүсэж байгаа бол бид нар энэ левелийг доош нь break хийж тогтчих юм бол тэгвэл бид нар биткойны хэмжээнд доош нь pullback орох боломжтой. Энэ all time high break хийсэн дээ. Энэ all time high-ыг бид нар тестлэх боломжтой гэж бид нар ярьжсэн. Тэгээ түүний дараа энэ 7 хоног чи явсаар хагаад 7 хоног чи энэ чи хаагдсан шүү дээ. Энэ чи хаагдсан. Энэ чи хаагдаад энэ 7 хоног чи өөрөө буулж болоод ороод ирсний дараа тэгээ бид нар чи бүх юмыг 7 хоногс эхлүүлээд байгааг анзаараарай. 7 хоног ингээ буулж болцсон үеэс эхлүүлээд би бол за тэгвэл шорт байлээ. 7 хоног минь яагаад тэгэхээр ялч улаанг байна. Өөр ямар ч арга байхгүй.
явсаар наадах чинь тийш очиж хаагдсан. Лонг харахаас өөр арга байхгүй гэж ярьснаас хойш бид нар юу гэж ярьсан. Ерөнхийдөө бол яасан бэ? Энэ левелийг аягүй бол manipulation хийн. Энэ левелийг manipulation хийсний дараа энэ бол point of control гэсэн нэртэй левел. Түүний дараа бид нар дахиад high хийн шүү гэж ерөнхийдөө ярьсан. Та хэд минь харж байгаа бол бид нар яасан доош нь reaction орсон. Эсрэг талын seller-ийн левел үүссэн. Энэ левелээс бид нар доош reaction орсон байгааз. Хэрвээ та хэд сонирхож байгаа бол эндээс нь ч гэсэн арилж авч болохоор байсан байхгүй юу? Тэгээ энэ buy-ыг авч бид нар absorb хийсэн байгааз. Түүний дараа энэ өдрүүд дээр бид нар арилж хийх боломжтой байсан. Short гэдэг энэ short чинь хязгаартай шүү дээ. Энэ хүртэл л хязгаартай. Энэ long бол хардаа гэж эсрэгээрээ энэ long чи high хийх потенциалтай байхгүй цааш нь. Тэгэхээр мэдээж long руу ажиллах юм бол swing төрлийн арилжаануудыг авч болно. Short руу ажиллах юм бол мэдээж day trade ч юм уу season trade төрлийн жижиг хэлбэр арилжаанууд. Энэ бол ерөөсөө л зүгээр байдаг л арилжаа. Тэгээд энэ арилжааг бол бид нар авсан те бас л манай general chart ороод харах юм бол биткойн дээр энэ long-ыг авсныг анзаараа. Бас л дөнгөж саяны ярьсан бүх алгоритмуудын хэмжээнд яг л адилхан алгоритм байгааг анзаарч байна гэсэн. Яг л адилхан. Яг л нөгөө нэг дэшээ гарч ирсэн одоо юу юм те? Яг л нөгөө нэг 7 хоногийн level байна. Эндээс бид нар 7 хоногийн хэмжээнд хүлээлт нь юу long байна. Өдрийн time frame-ийн хэмжээнд юу байна? Doge cluster буюу stop next орсон байна. Дээш нь гараад ирсэн байна уу? Байна. За жижиг time frame-ууд дээр хэдүүлээ харах юм бол 4 цаг дээш гараад ирсэн байна уу? Байна. Биднэрт level-үүд байна уу? Setup-ийн хэмжээнд level байна уу гэвэл байна тийм ээ. Тухайн үед бол энэ бол энэ тестний level 4 цагийн time frame дээр тестний level үүссэн. Тухайн үед цагийн time frame дээр харах юм бол цагийн time frame дээр ч гэсэн энэ level үүссэн байсан. Бид харъя. Хаа вэ? Энэ шүү. Энийг саад харъя. Баарн дээр тий. Яг л нөгөө л нэг арилжааны level байгаа зү. Яг л энэ чинээс бид нэр арилж авсан энэ биш. Харж байна уу? Яг л дөнгөж саяны level 96 680 аваад хаягаар 96 за 700 тий 680 жижиг time frame дээр энэ зүйлийг 96 680 гэсэн үг ерөөхдөө нөгөө нэг level. Тэгээ энэ level дээр чи очиод харах юм бол юу болсон? Manipulation болсон. Энд дээр би орсон. Юус айгүй амархан гэж. Арилжаа гэдэг зүйл айгүй амархан. Хамгийн гол нь та хэд юу байх ёстой вэ гэхээр хүчтэй арга барил хэрэгтэй те. Бүх дүрмүүдийг бүх одоо сэтгэл зүйн асуудлуудыг бүгдийг шийддэг, бүх оролтуудын сигналыг өгдөг, бүх одоо swing, scalp, day trade swing-үүдийн тооцоонуудыг өгөх боломжтой тийм л арга барилтанд хэрэгтэй байхгүй. Тэгээ манай үе таалал бол та бүхний хэмжээнд бол нээлттэй байгаа шүү. Окей, welcome ороод ирээ. Тэгээд энэ бол арилжааг авсан. Баталгаа нь энэ үнэтэй. Энэ бол гэхдээ яг цагийн time frame арай жоохон том time frame дээр авсан байна. Түрүүч өдөр дээр нь бас авсан байгааг анзаараа. Түрүүч өдөр дээр энэ бол гэхдээ scalp арилжаа байсан. Яа тэгэхээр resist байсан учраас дөрмийн дагуу бие юм чи энэ арилжаа хаах хэрэгтэй байсан байхгүй. Түүний дараа энэ арилжааг бол барьж болно. Миний таргет хаашаа байсан бэ гэхээр 101 50 дээр тавьсан байгаа. Гэхдээ энэ бол MBT-ийн хэмжээнд шүү заяа. MBT гэдэг энэ бол жоохон өөр микро биткойн. Level нь болохоор энэ гэсэн үг ерөөсөө resist гэсэн үг. Ийшнээ тийм profitтэй байсан. Хэрвээ та яг одоо очиж харах юм бол бид нар энэ level-ийг очиж зооцсон биш. Энэ байхгүй юу? Энэ хүртэл очивол бидэрт бийг авцсан байгааз. Ерөөхдөө бол ингээл common те ямар ч асуудалгүй. Тэгэхээр guys ойлгомжтой. Биткойн хэмжээнд тэгэхээр guys ерөөхдөө long. Гэхдээ энэ дотор хэдүүлээ арилжаа хийе гэвэл арилжаа хийх боломжууд бол зөндөө байна. Long гэж авч болно, short гэж авч болно, яаж хаашаа арилжаа хийж болно. Энэ мөнгийг бол команда хийж болно. Тэгэхээр манай community юуны төлөө гэхээр зүгээр энэ зүйлийг та хэддээ заагаад өгöd байгаа байхгүй. Ерөөсөө л community бүдүүлээд хамтдаа арилжаа хийцгээе гэсэн юуны төлөө. Бусдаар бол биткойн одоо бол яаж болно те. Хэрвээ энэ өдөр маань stop action-тэй ингээ хаагдчих юм бол бид нар pullback орох магадлал маш өндөртэй болчихно. Тэгсэн тохиолдолд бид нар жижиг time frame руугаа шилжээл нөгөө л нэг setup-а хайж болол, level хайж болол тэр level дээр manipulation орсон тохиолдолд арилжаа хийгээл тэгэл мөнгө команда хийгээл явчихна. Easy guys, easy. За тэгээд биткойн хэмжээнд яриагаа ингээ дуусгачих. Түүний дараа хэдүүлээ CL гэдэг тэрийг ярьдаг те. CL-ийн хэмжээнд бид нар long гэж яриад байгаа шүү дээ. 7 оны time frame long харж байгаа. Өдрийн time frame-ийн хэмжээнд бид нар яг одоо юм байдлаар өдрийн time frame-ийн buy-ийн zone дээр байна. Тэгэхээр энэ buy-ийн time frame дээр тодорхой хэмжээний зүйлүүд болох ёстой тийм болоод орсны дараа бид нар жижиг time frame руугаа шилжээд нөгөө нэг level хайж болоод тэгээд long авчиж болно. Энэ long-ыг харин хаа хүртэл барих боломжтой вэ гэдэг талаар хэдүүл ярих юм бол энэ бол энэ болох зүйлүүдийн хэмжээнд болно. Энэ swing арилжаа бас байж болно. Хайрхаа хийх чадвартайгаар үгүй юм байна гэж болохгүй. CL дээр энэ чинээс swing арилжаануудыг авах боломжгүй яагаад тэгэхээр манай контракт нь солигдож байна. Тэгэхээр контракт солигдохыг хүлээж агаад солигдоод гаралт нь үүсний дараа арилжаа хийвэл тохиромжтой. Ойлыг төр зур орхичул зүгээр шүү guys. За доор ээж нэг 2 3 за энэ 7 хоногт төр зурд орхичул зүгээр миний зөвлөгөө. Контракт солигдож байгаа энэ тэр энэ бүх яриаг guys бид нар бүгдийг сургалтын дээр бол заагаад өгч чинь. Энэ бас нэг контракт гэдэг ойлголт байдаг ба. За ойлын хэмжээнд ойлгомжтой бид нар төр зурдаа энэ дээр пауз ойл дээр одоохондоо арилжаа хийх хэрэггүй. Түүний дараа бид нар Nasdaq ярьдаг те. Nasdaq хэмжээнд guys энэ арилжааг бол бид нар дөнгөж сая ярьсан. Nasdaq хэмжээнд юу гэж ярмаар байгаа вэ гэхээр энэ дээр бас аягүй сонирхолтой юм байна. Энэ weekly чинь өөрөө очоод ийшээ шилжиж байгааг анзаараарай. Ерөнхийдөө тэгээд яг хуу максимум volume буюу зүүмийн хамгийн өндөр арилжаатай газар энэ л байна л да. Гэхдээ та хэд нэг зүйлийг ойлгоорой. Цөм гэдэг зүйл чинь өөрөө ийм wide гэхгүй юм. Нилээ ийм
зузаан. Максимум волюм чи байлаач гэсэн энэ бол нэг амар том бол хувь нэмрийг бол оруулах. Тэгэхээр контракт шинээр нээгдсэн. Контракт хаанаас нээгдсэн бэ? 12 сарын 16-наас энэ чинээс нээгдсэн байхгүй. Хэдүүл өдрийн тайврыг харах юм бол энэ Kindle-сээ guys би баарлууга шилжүүлж идэх үе явдлыг би Kindle бол нэг дуртай биш. Баарлууга шилжүүлээ харах юм бол контракт шинээр нээгдээд яг одоогийн байдлаар контрактын үүднээс харах юм бол бид нар 2-2 зөнтөв байна. Тэгэд бид нар энэ цөмийнхөө хэмжээнд жоохон гаралт хийхдээ л одоогийн байдлаар бид нар селлерийн зөнийг байна. Яг одоогийн байдлаар бид нар дөнгөж сая бид нар buying zone-с reaction-тай явж байгаа бол одоо бид нар селлерийнхаа зүүн рүү ирсэн. Тийм учраас анхны reaction-ийн хэмжээнд би жоохон селлерийн reaction хармаар байна. Түүний дараа бид нар дахиад buying zone руу ирж байгаа тохиолдолд бид нар дахиад buy хармаар. Тэгээд энэ range-с хааны тийш гармаар байна. Тэгжиж бид нар ямар нэгэн урт хугацааны юм ярина л гэсэн ш. Түүний өмнө бол бид нар buying-ийнхаа зүүнээс buy хийгээд селлерийнхаа зүүнээс sell хийгээл явчмаар байна. Өөр ерөөхдөө Nasdaq дээр яриад зүйл байхгүй. Хэрвээ та арилжаа хийж чаддаг бол тухайн энэ дүүц рүү хэмжээнд бол зөндөө мөнгө олох боломжтой тий. Яг л системийн дагуу алгоритмын дагуу. За өнөөдрийнхөө ревюг ингээд дуусгах чи та бүгдд маш сонирхолтой байсан байх гэж найдаж байна. Би бол хувьдаа бол хичээсэн тий. Бүх юмыг яг нэг нүгөө ингэж илэн талангуул танд ярьж байгаа гэдэг зүйлийг анзаарч ирж байгаа. Бүх энэ алгоритмоо тий арилжааных алгоритмыг танд бүгд нэрээд өгчлөө шүү дээ. Тэгээд яг та хэд энэ алгоритмыг сурахыг хүсэж байгаа бол манай сургалт бол ингээд нээлттэй тий танд 4-7 хоног бодох хугацаа байна. Тэгээд 7 хүний зай байгаа байхгүй гэж. Хамгийн гол нь 10 хүнээс 3 айлтны бүртгүүлсэн байгаа ганцаар. Тэгэхээр бодож байгаа хүмүүс мань байвал хурдхан шиг бодорой. Энэ зүйл чинь маргааш нөгөөдөр ингээд дүүрчүүл тэгэл дараагийн сургалт маань хизээ явах вэ гэхээр 2 сараас чинь 2 сар 3 сар 4 сар дараагийн сургалт маань 25 оны 5 сард явагдана. Тэр хүртэл хэрвээ та хэд бодё гэвэл бас бодож болно. Дараагийн эслэн дээр сурч болно те. Манай community сургалтууд бол цаашаа бол байнга явагдана. Гэхдээ хамгийн гол нь дараагийн сургалтыг бол би бол багшлахгүй. Яг миний гарын шав болохыг хүсэж байгаа хүмүүс маань байл 8 дугаар эслэн дээр ороод ирээ guys, окей. Яг тэгэхээр энэ зүйлийг бол би байнга хийх чадваргүй, энэ зүйлийг би амжихгүй guys байнга хийх. Заримдаа энэ community гишүүдээс би багшлаад өгөрэй гэж гуйдгийн. Бусдаар бол яг миний гарын шав болохыг хүсэж байгаа бол 8 дугаар эслэлийн хэмжээнд бол болцоо байгаа шүү. Окей. Тэгэхээр та бүгдэнд амжилт хүсье. Энэ 7 хоногт нь профитыг хүсэн өрөө. Тэгээд дараагийн өрөө хүртэл түр баяртай.